одоо тэг юу гэдэг Америк руу мэдтэй болдог ч юм уу тий? Тий, яг тийм. За үгүй тийм юм байна. Намайг яг 6 сар одоо алга болчих битэ гахараа. Нэнийг нь тулшгараа. Хаа байсан. Өөрөөс яваад алга болчих. Амар англитэй болцоо гараад ирсэн шүү дээ. Англи хэлээр подкаст тайна ээ. Замбай цанаа сонсогчдоо ингээд та бүгдээ Underdogs podcast-ийн цоо шингэн дугаар авахд ийхүү бэлэн боллоо. We are in the house. Baby. За тэгээд та бүхэн сонссон бах манай одоо энэ хүү podcast маань бас нэгэн эмгтээ одоо урилгаар ингээд авахд бэлэн болсон байна. Тэгээд түүний нэрийг Billy тэгээд баг Almost in America номын зохиогч эмгтээ хүрлцэн ирсэн байна. Бүгдээ хамтдаа мэдлэлцгээе. Hi Billy. Hi. Сайн байна уу? Сайн сайн хийв үү? Хоёрын урилгыг бас хүлээж авч манай подкастэнд зоч. Гэхдээ бас яг нэг зочин гэхээс илүүтэйгээр өнөөдөр бид буруу гуруулаа одоо хамтарсан хостууд хийхээр юм ярилцсан байгаа. Тэгээд Billy-д ямар ч байсан ингээд урилга хүлээж авсан хамгийн ихэнд баярлаа гэдгийг хэлье. Баярлаа. Мэдээж баярлаа. Урилж оруулж байгаад баярлаа. Мэдээж сэдвийн сонсоод би мэдээж энэ тухай ярилцъя гэж бодоод тэгээд ирж орж байгаа. Баярлаа. Тэгээ өнөөдрийн сэдв маань болохоор нэний үгээр бас өмнө ярилцжилсэн. Тэгээд дээрэс нь бас Billy-гийн гаргасан номдэр дурдсан байсан тэдгээр ата үгсүүд юм уу тий Тэр санаанууд бас бүтээр яг подкаст хийчихсэн сэдвтэ айгу уялдсан байгаа. Тэгээд энэ нь болохоор одоо цагаашлал гэсэн сэдв байгаа тий. Бүгд л одоо Америктойгоо цагаашлал болон одоо Америкт амьдарч байгаа монголчуудтай холбоотой мөн дээрэс нь одоо Монголд байгаа ч гэсэн хүмүүс тий улс орнууд руу бас цагаашлалдаг тий. За тэрнтэй холбоотойгоор бас энэ сонирхолтой сэдвийг ингээд ярихад бид гур бас хэлэн болсон байна. Яа. Догдлоод багчаа ойр подкаст хийгээгүүр. Сэтгэвч одоо подкаст хийгээгөө одоо баг 2-7 хоног болсон байж тээ. Тэгээ бас анхны удаа ингэж яг 100% онлайн подкаст хийж үзэж байгаа юм байна. Тэгээ ямар ч байсан ингэж техник юм хөгжнө гэж бас сайхан байд юм байна. Тэр 7 хоног болгоо олон подкаста гаргадаг. Ол тийм амлалтай байсан байдаг. Ууг энэ. Сэлээ тата тэгээд баг 2-3 хоног нэг болох гэдэг. Энд эн карантинаас олоод угаасаа бүх юм амар ингээ хайшлаад тийм болохоор ойлгож байна. Баярлаа. Өөртөө ойлцсон баярлалаа. Тэгээд нэг хүн тэгээд комент хийсэн байсан шүү дээ. Та хоёр ингээд подкаст эхлэх болгонда подкаст хийгээд удсан байх шүү гэж хэлэх юм аа гэдэг. Тэгээд уул нь анх 7 хоног нэг дугаар хий гэж ярьдаг байсан. Одоо бол тийм. 2-7 хоногийн дараа хийдэг болсон байна гэж. За тэгээд карантины амьдрал ямар байна? Тэгээд буруулаа гоё хөнгөн л хэлээ да тий. Тэгээд яг хоо сүүл рүүгээ одоо бүр гэртээ байсараагаад Үсгээтэй готл өмсөх мэдрэмжийг марцсан байна. Тэгэл гэрээсээ ажиллаад ерөнхийдөө бол айгүй баг гадагшаа гарах хичээж байгаа. Тэгээд 2-7 нэг удаа grocery store ороод юмудаа цуглуулчаал. Тэгэл гэрээсээ ажиллаад тэгэл байж гэн. Тэгрээсээ ажиллах чийг ашигтай байна. Ерөөсөө мөнгө айгүй хэмжээ. Аа. Янз бүрийн Amazon-аас орол янз бүрийн авахгүй бол ерөнхийдөө мөнгөийг бол маш сайн хэмжээ. Хамгийн харамсалтай юм 100 ингээд баг энд бол болчоод байна доллараад тийм. Аа. Бид нэр бүгд төр Arlington, Virginia-д байдаг. Тэгээд гармаар байна. Тийм, гармаар байна. Гадаа амар гоё байна. Яа, харин. Тийм, та хоёр яаж байна? Би ч одоо бол карантин бол хүмүүс ингээд орчоод байдаг. Миний ажил ерөөсөө зогсоогүй. Тэгээд ямар ч тийм гэртээ амралт ерөөсөө хийгээгүй байгаа. Улам бизи болоод. Улам бизирээд тий улам ажиллаа. Гэхдээ нэг гоё юм нь юу вэ гэхээр нөгөө би өмнө нөгөө ажил руугаа өглөө болгон орой болгоо ер нь нэг 30-40 минут явж ирдэг байхгүй юу? Трафик. Би амар трафиктай байдаг байсан. Тэгсэн чинь одоо бүр трафик байхгүй зүгээр л ганцхан нэг баамаа зүгээр ганцхан нэг үү. Тэр гоё юм да. Бусдаар бол яг л тэгэл яг хэвэн байн да. Гадагшаас гарч зугаалдаг цаг маань яг билдэд адилхан юм. Билдэд ч хэлэхгүй одоо бүгднтэй л адилхан ингээд хомос болсон байна тийм. Бусдаар бол тэгэл адилхан байна дөө. За миний хувьд бол одоо карантин эхлснээс хойш
6 хил тарлсан. Яа, би бас тэрч юм билет хийх юм байна. Яг тийм. Би бас чинь нэмэлсэн. Гэтэ хүн болгох тэгж яах шүү гэж тийм. Би чинь нэмсэн юм шиг. Netflix-ийг л одоо дуусгаж байна. Ашиглаж байгаа. Вау, ашиглаж байгаа. Тийм л юм одоо хийж бүтээж байна. Тэгээд бас гоё гадуур сутар гармаар санагдаад тэгээд яг уу үдээс хойш оройгоор нэг гарч жоохон алхах маягтай. Тэгээд ер нь аль гэр зурл байгаа. Аа. Ийм бай. Харин тийм ээ. Энд тэндгүүл тийм байх шиг байна дөө. Харин ч одоо тэгээд тэгтээ одоо бас эрэг талаас нь харах юм бол бас одоо дэлхийн одоо цайгууртай холбоотой одоо янз бүрийн бохирдл озоны давхарыг хүртэл одоо сүүлийн 30 40 жил баг байгаа үүгээр их нөхөвдөж байгаа гэсэн гой гой эрэг юм бас байна. Тэгээ ер нь одоо энэ өвчин одоо энэ пандемикийн араас ер нь энэ дэлхийн амьдрал айгүй өөр өөр явагдах юм шиг надад санагдаад байна шүү дээ ер нь. Тийм шүү дээ. Одоо ингээд бүх юм эргээд онгоосон ч гэсэн одоо бид нэр ингээд өмнөшгөө ингээд шууд ресторанд ороод ингээд гар мараа авахгүй хоолоо идэж чадахгүй тий. Одоо ингээд би ингээд тоглоом хэлээд байгаа байхгүй. Бүгдөө бүх хүмүүс ингээд амар germophobic болж байгаа ингээд юм бол омега гараа авахгүй болохгүй гэл тий. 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 Тэгэхээр ядаж тэр талаас ариун цэврийн талаас хүмүүс айгүй мундаг гараа угаад сурч байгаа хэл гэж бодож байна. Аа. Харин тийм тийм энэ хүн төрөлхтний энэ амьдрал бүр гараа барилт одоо мэдлэг тэр зүйл хүртэл өөрчлөгдөд байна шүү дээ. Нэг тохоо ч юм уу одоо холоос ч юм уу тийм. Тийм. Бүр лифтэнд ороход хүртэл ингээл хоёроос дэш хүн орсон байхan бол ингээл бүх хүмүүс өө зүгээр зүгээр дарааг хам тийм. Алах чи яа. Гэх мэтчлэн хүнээс зай авдаг болсон байна тийм. Social distance гэдэг зүйл бас гарч ирж байна тийм. Хүн хин яг нэг тийм хүний одоо яг Монголд бол нэг яг нэг итэмний хойноос гээд нэг юм мим яваад байдаг шүү дээ. Тэгээ энэ ч гэсэн бас нэг хэмээр тий. Тэдгүүс нэгтл одоо бол бүр нэлээд зай хүн хоорондын зай улам холцоор байна. Харин тийм ээ. Тэгвэл одоо бас бизнесүүд ч гэсэндээ сүүлдэн уншижсэн чинь Twitter нийт ажилчдынхаа 70% нь өмнө нэг нийт ажилчдынхаа 40% нь яг гэрээсээ ажилладаг. Гэхдээ гэр офс 2 хоног явдсан. Одоо Twitter-ийн нийт ажилчдын 70% нь илүүдээ яг ингээд бүр forever хизээч офст очихгүй ажиллаж болох юм байна гэдгийг тийм одоо юу ойлгосон юм шиг байгааг ойлгосон гэж хэлсэн. Одоо тэгэхээр ер нь ингээд бас ингээд хүн амт тэгж амар их явах шаардлага бас байна уу гэдэг асуудал амар их гарч ирж байна тийм. Тийм яг гоно. Одоо жишээ нь манай ажлын ч гэсэн хүмүүс ёо манай дараг эднэр ч гэсэн ерөөсөө ажлын бүтэмж бол буусангүй яг тийм өмнө нь болохоор бид нэр зөвхөн 5 цаг өдөр л гэрээсээ ажилладаг байсан одоо болохоор манай гэхдээ ингээд одоо дарагтаа ингээд бид нэр ингээд ингэж ажиллах чадвартай боломжтой гэдэг ингээд харуулчихаар цаашдаа ингээд бүх юм онгоосон ч гэсэн бид нэр ингээд окей 4-р 5-р цаг бид нэр гэрээсээ ажиллана шүү гэж хэлнэ л гэж бодож байна шүү тийм нэр гэрээсээ ажиллах бас нэр хэрвээ н одоо би ч бол дандаа ажиллагаа явуулж байгаа нэнөөс ажиллахан байгаах тийм бидний яг гэрээсээ ажиллах юм үр бүтээмж хэр их нэ өөрчлөгдсөн юм бэ? Ямар үр ашиг? Ерөнхийдөө хүн нөгөө айгүй тийм системээр ингэж амьдрд юм байна л да. Одоо л би айгүй сан тэрийг ухаарч байгаа юм ингээл өглөө асаал workout хийгээл тэгээл нүрэ будаа ч юм уу хуцаа амсаал тэгээ машиндаа суугаад ажил руугаа явдаг гэсэн шүү дээ. Тэгээ одоо тэхээ болчингууд нөгөө нэг ингээд өглөө босоод нөгөө ажил руугаа явж шаардлагагүй болчингууд тэрнтэй хамт хийгддэг байсан зүйлүүд маань ингээд хөгтөд байгаа байхгүй юу? Одоо жишээ нь workout хийдэг ч юм уу тий. Нүр гараа угаадаг ч юм уу одоо юу гэдэг юм get ready болдог ч юм уу тийм юмнууд ингээд байхгүй болчихоор өглөө хасаа шууд компьютерийн хаар цугаал нөгөө ажиллаад эхэлчихээр нөгөө нэг regime маань ингээд алдагдаад workout хийхээ болоод meditation хийхээ болоод ингээд зүгээр нэг тийм ингээд өглөө хасаал компьютерийн хаар цугаал ажиллаа хийж байгаа л тэгэл дараа нь ингээд оройн ядарсан байдаг ч юм уу нэг тим юм айгүй хажиглагдж байгаа. Тэгэхээр нийт талаасаа бол би өөрөө өөртөө тэр системийг үүсгэж хитээгээ гэрээсээ ажиллаж байгаа гэсэн өглөө эрт босоод workout хийгээд meditation хийгээд тэгэж ингээд өөрийгөө ингээд одоо нэг зүйл discipline болгоод ингээд юмаа хийхгүй бол бас нэг ингээд жоохон зам харчих гал нэг тим you know жоохон үр бүтээмж айгүй муутай болдсон байнал гэж би бол бодоод байна шүү. Баян одоо гэртээ байгаад байгаа болохоор тийм. Тийм. Одоо тэр өглөөний нүүр бодох, уцунар өмсөх гэдэг ч юм бас өдрийн аягүй их цагийг эзэлж байгаа шүү дээ, тий. Аягүй их ч гэхдээ ер нь бас тийм шүү дээ. Тайм хийдэг шүү дээ, тий. Тэрийг бас хэмжээ, тий. Хэмжээ. Тэгээ ялангуяа бас ажил руугаа аягүй драйв хийгээд би одоо ойролцоогоор 30 минут машин барьдаг гэсэн бол өдөрлөлт би цагийг ингээд
юу хэмнээд байгаа байхгүй юу. Тэгээ бол ингээд бодохоор улам амар productive байх юм шиг мөртлөө. Харин тийм биш байгаад байгаа ч гэх мэт. Харин тийм. Хүмүүс энэ тэгээд байгаа юм. Яг үнэн. Тэр чинь яг надад айгүй их тохиолдо. Би тэгээд айгүй сүн ингээд амар их цагтай юм шиг мөртлөө бас айгүй цаггүй ч юм шиг тий. Аа. Аа. Яг тийм байна. Манай Биллиас түрүүн бараа эхэлж байхдаа ярьжсэн Almost American гэдэг бас ном бичсэн баа тий. Англи хэлээр ном гаргасан. Тэгээд хэсэгхэн зурчихсан бас Amazon одоо платформ дээр бас бестселлер болсон. Тэгэхээр бас тэрэнд нь бас баяр хүргэе гэж би яг нөгөө нэг подкастн дээр бас баяр хүргэе гэж бодчихсан байхгүй. Дээр бас ярьжсэн ч гэсэн тий. Тий, баярлалаа. Тэгээд Биллигийнхаа номны талаар бас жоохон ярилцъя гэж бодож байна. Тийм, тэгээд номныхон процессыг бас жоохон ярьж өгөөч. Тэрс нэрээ бас өөрийгөө бас танилцуулаач нэрээ подкаст дээр бас яг наа тий. Аа. Тэгээд Улаанбаатар хотод төрж өссөн. Жинкэнэр маань Төвшин Бэлэг, Төвшин Баяр. Тэгээд Төвшин Баярын Төвшин Бэлэг. Аа, тэгээд Америкт ирээд одоо бол яг 11 жил болж байна. Тэгээд Орос Монголын хамтарсан 3 дугаар сургуулийг төгссөн. Тэгээд ирчээд ерөнхийдөө би болохоор одоо хүмүүс ингээл нөө шууд айгүй мундаг ингээл англи хэлний айгүй сайн ингээл шууд лаг сургуульд ороод ингээд явчихсан шүү дээ. Би яг тийм амар онц сурлахтан тийм онцгой лаг хүүхдөл байгаагүй учраас Америкт ирээд айгүй тийм аажмар гэх юм уу? Уужуу ингээд явсан. Одоо 1-2 эхний 1 жилдээ англиний хичээл аваад дараа гасна ингээд коллежд ороод. Тэгээд коллеж болохоор Iowa гэдэг Upper Iowa University гэдэг сургуулаас бакалаврын зэрэгээ авсан байгаа. Тэгээд дараа нь мастрын зэрэгээ хамгаалаад тэгээ одоо ингээд Америкийн Virginia мужид CBRE гэдэг үйл хөдлөх хөрөнгийн компанид ажилладаг байгаа. Тэгээд нөгөө ингээд сургууль дахтай айгүй их одоо бид ресторан ч юм уу ингээд янз бүрийн тим сайд ажил хийсээр хагаад ингээд яг 9 to 5 ажил ингээд хийгээд хэлсэн чинь надаа ингээд зүгээр суугаад байгаа юм санагдаад. Тэгээ уул нь бол ингээд одоо тэр цагаан ингээд амар enjoy хийх хэстэйсэн ч гэсэн ингээд нэг юм олж ингээд хажуудаа хийхгүй бол ингээд бүр байж чадахгүй. Тэгээд яг хаа ингээд минь төгссөн Georgetown гэдэг сургуулаас ийм програм бисэн баггүй ном бичих нөгөө төмөр подкаст хийх гэх. Тэгээд тэр програмын тухай мэдээж аваад тэгээд ерөнхийдөө ингээд би иймэрхүү ном бичих сонирхолтой байнаа гэд өгсөн чинь мэдээлэл өгсөн чинь ингээд над тэр нь ингээд таалагдаад тэгээд окей бүгдөө ингээд номыг чинь бичиж гэд тэгээд нэг осны ингээд тийм програмд ороод тэгээд ерөнхийдөө тэр програм маань өөрөө 8 сарын програм байсан ч гэсэн би бас хүндэтгэл шалтгаанаар замд нь брейк авсан байгаа. Тэгээд ерөнхийдөө бол нэг 11-12 сарын ажил болсон ерөнхийдөө номоо бичиж дуусгахад тэгээ номоо бичиж дуусаад ингээ бүх ажил дуусчлаа окей гэдгсэн чинь дуусдгүй юм байна харин ч ингээ нөгөө талынх нь маркетингийнх нь ажил ингээ эхэлсэн юм байна. Тэгэхээр одоо юу гэдэг ингээ Amazon аа одоо подкаст ч юм уу интервью хийх тийм ээ одоо би өчтөр өөр бас нэг American podcast дээр ингээ интервью хийсэн ингээ ерөнхийдөө юмнууд ингээ цаашаа үргэлжлээл яваад байгаа юм байна. Би болохоор ингээ оо ном бичиж дуусчлаа ингээ бүх юм болох гэж байна гэсэн тэгээд тийм биш юм байлээ. Тэгээд одоо ном маань гараад 1 сар болж байна. Тэгээ хам мэдээж миний хамгийн анхны ном тэгээ би өөрөө мэрэгжлийн зохиолч хүн биш. Тэгээд нөгөө талаасаа бас англи хэл миний төрөлх хэл биш учраас өөрийнхөө хувийнхаа хэмжээнд бол би бас чамгүй амжилт гаргасан гэдэгтээ бол өөртөө маш их баярлж байгаа. Тэгээ бас монгол хүмүүс маш их дэмжиж байгаа гэдэг амар баяртайгаа. Тэг. Би бас Биллигийн номыг яг нөгөө Amazon дээрээс захиалаад аваад я бас айгүй хурдан уншаад дуусгацсан л да. Тийм жижиг нэг. Тий. Тэгээд бас надад уншиж байхад бас яг миний амьдралыг одоо яг ажилхан амьдралаар амьдрах гэж хэвчээ ерөнхийн нэг бидний нэг замнажаа юм чинь айгүй айд өстэй байгаа шүү дээ. Ер нь ирээс нэг анх ингээд нэг culture shock болж исэн юмнууд нь яг би бас ирэхэд яа юм тийжсэн да гэдэг амар related болохоор амар сонирхолтой санагдаад амар хурдан уншаад дууссан. Тэгээд бас яг зөвхөн өөрийнхөө түүхийг тэгээ хүмүүс ингэж ярьж өгөхөөсөө цаагуур бас ингэж хойноо факттай тэгээд амжилттай яваа имиг байх хүмүүсийн талаар оруулж гисэн тийм бас надад айгүй гоо таалагдсан. Тэгээд яг нөгөө яг өөрөө ирээл ирсэн тухайга ярингуут яг тэр үйл явдалтай нь холбогдсон хүн одоо алдартай одоо амжилттай имиг байх хүний кейс араас нь орж ирээд тэгээд яг амар гоё тэгээд нэг юм одоо усны юу шиг долгио шиг ингэж долгиосараа гал уушаад дуусах гэх юм.
Надад аюу таалагдсан. Баярлаа. Тэгээд би энэ дээр гас нэг юм хэлж гэнэ нэг айгүй хүмүүс над руу холбогдоод ингээд одоо чиний саний хэлсэн шиг номны чин structure надад айгүй таалагдлаа. Номоо яаж бичсэн бэ гэж асуусан. Тэгээд би энэ дээр болохоор ингээд айгүй хурдан ингээд яг яаж бичсэн нэ хэлээд өгч. Сайн нэг жил шахав ингээд бичсэн гэсэн штэ. Тэгээд эхний 5 сард болохоор ингээд айгүй хурдан manuscript ингээд бичээд draft manuscript perfect байхалтгүй те чиний general idea бичигдээд дараагийнх дээр нь ингээд шууд дараагийн 5 сард нь ахаа тэр нөө бичсэн manuscript да аваад ахаа rewrite хийсэн баггүй юу. Тэгэнгүүт нөгөө general idea дээрээ оо би энэ дээр энийг ингээд оруулчихвал гоё юм байна ингээд хооронд нь холбоод тгийж бичсэн юм байлаа. Тэгээд энийг айгүй олон хүмүүс асуусан учраас би ингээд хальт айгүй хурдан хэлчихээ. Тэр аргачлал надад бас айгүй таалагдсан. Юу нэгэд яг нэг стори яваад авах юм бол одоо нэг хэсэг жоохон ингэж дээжсэнэ тэнцэнс жоохон гарчдаг юм уу те. Тэгвэл ингэ явж байгаа голоор нэгэд нэг факт юм ойшгом ороод ирэнгүүт яг ингэ тархины нэг ажиллаж байгаа юм ч гэсэн тэгээд жоохон өөр юм руу хөвөнгөт ингэ нэг юу болчихоо гэнгээ нэг сэрэд яваад байгаа байхгүй те. Анхаарал төвлөрөлтийг бас барьж чадчихжээ те. Тэг. Гол зорилго нь болохоор ерөнхийдөө бас Америк хүмүүст одоо immigrants ингээд айгүйх тийм уян зүрийн стереотипууд байгаа шүү дээ тий одоо ингэдэг тэгдэг гэд тэрийг нь ерөнхийдөө бас ингээд жоохон shift хийгээд энэ ийм факттай шүү энэ нь ийм шүү immigrant хүмүүс гэхээр л одоо юу гэдэг criminals ч юм уу тий illegal байх эсгүй шүү эсвэл immigrant хүний түүх гэхээр заавал нэг амар extreme амар зовсон байх алгүй гэхдээ хэдийгээр бид нэр ингийнээр ирж амьдарч байгаа гэсэн бидний түүх биднэртэй л бас ерөнхийдөө хөөрх struggle шүү дээ зарим хүмүүсийн хувьд тийм ээ. Тийм энгийн тийм түүхийг мэдээж бусад mega successful хүмүүсийн түүхтэй харилцуулаад тэгээ фактуудаа оруулаад тэгээ бичсэн юм байна. Nice. Тэгээ гурулаа бас өнөөдөр би яг нөгөө immigration гэдэг ерөнхий нэр болохоос ш я заавалч вэ immigration гэсэн юмда бас байхгүйгээр одоо чийлэл Америкт ингээд сурж байгаа оюутнууд чинь бас яг immigration биш шүү дээ тийм non immigrant амьдралтай тийм нэг гадаад дахь амьдралын талаар гоё ярилцъя тийм яг үү тийм наавчгүй л одоо яг immigration гэхээр л одоо өөр улсад яг ингээд таг амьдрах байгаа хүмүүсийн талаар шүү инфид нэг гадаад дахь амьдрал тэгээд тэрний дараа бас бид нар Монголдо очоод эсвэл бид нар одоо энэ одоо байгаа улстай ингээд амьдраад одоо permanent бос одоо ер нь болсон ч гэсэн дээ бид нар буцаад одоо Монгол улстай ямар одоо суугаар ямар байдлаар бид нар буцаад одоо тус болж болохоор ангиж ч юм уу те тиймэрхүү л гоё сэдвүүд талаас нь ярилцъя гэж бас бодсон юм бэ аа тийм тийм байна тэгээд ямар ч байсан яг гурулаа яг сэдвүүргөө орохоос өмнө би нөгөө нэг подкастынхаа эхэнд яг нөгөө нэг сэдвүүдтэйгээ нэг холбогдуулаад нэг жоохон түүхэн талаар ярдэн нэг тийм боломжлол бас байдаг байхгүй юу те? Аа за. Тийм. Би бас immigration тийм түүхэн цагтаа хэдүүлээ нэг бид гэдэгт та хэдэг удаан урт түүх ярьж бас залхахгүй. Тийч хэлдэг хүн байгаа. Тийм тэгээд за ямар ч байсан яг immigration гэдэг энэ сэдвээр дээр ярих юм бол мэдээж immigration гэдэг яг дөрөнгө ярьжсэн шигээр яг нэг улсаас нөгөө улс руу яг одоо нүүж очиод яг тэнцэнэ одоо settle down буюу одоо яг тэнцэнэ амьдрахаар одоо шийдээд одоо ингэ нүүж байгаа хүмүүсийг бол immigrant гэж байгаа тийм ерөнхий санааг нь бол immigration гэж бол хэлж байгаа. Тэгээд ямар ч гэсэн түүхэн цаг хугацааны үед бол бүр хүн төрөлхтөн үүсэх үедээ ингээд ярих юм бол одоо homo sapiens гэж одоо бидний орчин үеийн бид нар ч одоо homo sapiens те тэрнээс өмнө homo erectus буюу одоогийнхаас нэг 1.175 сая жилийн өмнө амьдарч ирсэн одооны бидний одоо homo sapiens-уудын өвөг эцэг бас энэ homo erectus гэдэг хүмүүс бол ерөнхийдөө хүн төрөлхтний одоо үүслийн хамгийн анхны хэлбэр а тэгээд тэр хүмүүс болохоор яг африк тэгт одоо үүссэн. Тэгээд тэр хүмүүс хэлтэр одоогийнхоос одоогийн бидний амьдарч байгаа цаг үеэс 1.7 сая жилийн өмнө Африкаас ингээд Евроо хаз руу ингэж одоо Египтээр дамжаад ч юм уу тийм мигрейт хийж ингэж одоо нүүдэлж амьдарч исэн тийм байсан. А тэгээд бидний одоо яг орчин үеийн одоо хүн төрөлхтний үүсэл Homo sapiens болохоор 150 мянган жилийн өмнө бас Африкт ингээд төлөрсөн байжгаад Африкасаа ингээд
Австрал, Аз, Европ гэд ингээд нүүж. Тэгээд Unity-д одоогийнхоос одоогийн BC гэдэг шүү дээ. Манай эртний өмнөх 40,000 он гэхэд Homo sapiens-уудад Unity-д Австрал, Аз, Европ гэсэн энэ одоо тэгээд мэдээж нөгөө анх үүссэн Африк бага ингээд дөрөв энэ тивэр бол яг тахан суурчсан байсан юм. Тэгээд Homo sapiens-уд болохоор Америк тивэрөө манай энэ юм одоо 20,000 жилийн өмнө Америк руу ингэж нүүдэлж ингэж байж байсан. Энэ бол яг хөө мэдээж одоо нөгөө чулуун цэсгийн үеийн хуучны яа. Тэгээд за тэгээд цаашаагаа одоо эртний гэрээ, эртний Сүмэр гэдэг ч юм уу, Вавилон, Ром за тэгээд 1013-д зам Монголын эзэнт гүрэн гээд те хүчрхэг улсуудаас хамаарч тэр улсуудын одоо эзлэн түрэмгийлэлээс дэлхийн хүн ам нааша цаашаага нүүдлэх дайнаас дүүрэх гэдэг ч юм уу. Эсвэл бол одоо хүчрхэг улсуудыг дагаж нүүх гэдэг ч юм. Энэс болж дэлхийн хүн төрөлхтөн бол нааша цаашаа маш их одоо нүүж исэн. За тэгээд яг бидний одоогийн орчин үеийн мэддэг одоо ажил дүрчилт үүснээс хаших ер нь immigration ямар байсан бэ гэхээр ерөнхийдөө бол юу гэдэм бэ? Гурван одоо яг үндсэн одоо категорид хуваагддаг юм. Нэг нь болохоор labor migration буюу одоо ажил хийх зорилготой migrate хийж байгаа. А хоёр нь болохоор refugee migration буюу одоо дөрөвсөд те. А гурав нь болохоор яг нөгөө urbanization буюу одоо хотчлтыг дагаж хүмүүс наашаа цаашаага ингээд migrate хийж нүүжсэн. Тим ер нь бол үндсэн одоо шалтгаантай те. Тэгэхээр орчин үеийн яг энэ immigration-ы одоо үүс нь бол яг одоо орчин үеийн immigration-ы одоо энэ форм гэм одоо энэ хэлбэр нь бол хизэнэс тогтч ирсэн гэхээр 18-р 189-ийн үед орчин үеийн immigration-ы ерөнхий хэл зүйл нь тогтсон юм байна. Тэгээд тухайн үед болохоор одоо сая тухайн үед мэдээж нөгөө нэг аж үйлдвэрчлэлийн зам байсан учраас тухайн үеийн одоо газар тарианы одоо ажилчид гэдэг ч юм уу тий. Тэр хүмүүс одоо хөдөөнөөс хот руу гэдэг ч юм уу. Скуу олвол баг одоо industrial одоо өндөр хөгжилтэй байгаа улсууд руу ажил хийхээр ч гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар ингээд нөөж ирсэн. За тэгээд нэг болон хоёрдугаар дайны дараачаар бас одоо дэлхийд аяархын migrate буюу нааша цаашаа нүүдлэн суух энэ хөдөлгөөн бол айгүй бас ихсэн юм байна. Ягаад гэх юм бол одоо мэдээж дайнтай холбоотой тийм геноцид гэдэг ч юм уу одоо олноор нь ингэж хамгалан устгах юмас зүхтаах гэдэг ч юм уу. Эсвэл одоо улс доторх хүүдэн дайнуудаас дөрөх гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр иймэрхүү байдлаар одоо жишээлбэл Jewish community буюу одоо еврейчүүд гэхэд Европоос ихэнх хоёрдугаар дайны дараачаар одоо Holocaust буюу одоо нөгөө одоо хилмигдүүлэлттэй тэрнээс Европоос одоо урагшаага мидлист гэдэг ч юм уу тийм эсвэл одоо газар дундын тэнгис рүү ингэж дагаж нүүдлэх нүүдэл нь бол мэдгэж ихсэн гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр тиймэрхүү ерөнхийдөө түүх нь бол ийм орчин үеийг тэгээд одоо бол мэдээж хүн төрөлхтний одоо immigrant immigration эсвэл зүгээр migration-ийн одоо урсгал бол мэдээж маш их хэмжээгээр байгаа. За Америк бол хамгийн их одоо тэгтээ одоо яг тоогоор нь авч үзэх юм бол хамгийн их одоо immigration буюу одоо гадны орчин суугч нарыг амдруулж байгаа улс тийм ээ. Одоо багцаагаар 44 сая багц гэдэг юм байна. Тэгээд гол юу нь бол мэдээж одоо яг энэ мотивын бас дараа нь өөр юм дээр бас ярих гэж бодож байна. Тэгээд ерөнхий одоо товч түүх нь гэх юм бол ийм их юм. Гэхдээ түүх бол бүр асар их түүх байсан. Тэгээд яг ингээд бадал бадал хамгийн баг болж байгаа. Аха. Баярлаа. Баярлаа. Хүн төрөлхтний түүхийг, хүн төрөлхтний цагаачийн түүхийг бол 5 минутанд доктор. Тийм. Бидэнд хэлж чадлаа. Баярлаа. Энэ цагт их дуртай байгаа. Сонсон байгаад сууж байгаа юм шиг. За, подкаст хийсэн зөндөөх баярлаа. Баяртай. За, баярлалаа. Тийм яс дээрэс нь нэмээд жоохтой яг өөрийнхөө зарим уншсан юм аяхад яг нь immigration гэдэг энэ цагаачлыг бид нараас орчуулж байгаа тийм. Тэгээд энийг дотор нь бас нэг хоёр ангилаад байгаа хөөхтэй дотоод гадаад гэх тийм. За бидний сая ярьсанаар бол ерөнхийдөө яг дохон тухайн одоо улс орноосоо
одоо дараад ямар нэгэн дайн байлдаан ч юм уу те эсвэл зүгээр одоо ажил аж амьдралаа дээшлүүлэхээр өөр улс орно руу зорж байгаа. Гэтэл тухайн улс орн дотроо бас яг immigration гэж одоо нэрлэхүйц тийм хөдөлгөөн бол одоо өрнөжид ялангуяа тэр улс дотор бол Монгол улс бол амар өндөр танд орж байгаа хөөхгүй те. Монголчууд чинь яг Улаанбаатар гэдэг энэ одоо төв нийслэл үгээ одоо хүн амынхаа талаас илүү хөвөн суурьшсан гэдэг ч юм уу те. Энэ чинь их талаараа айгүй олон орон нутгийн хүмүүс ирж амьдардаг шүү дээ. Тийм орон нутгийн те. Тэгээ яг энэ зорилгоо нь ер нь хараад хахад immigration одоо цагаашл хийж байгаа хүмүүсийн одоо дийлэнх хувь нь бол өөрийнхөө аж амьдралыг сайжруулах байгаад байгаа хөөхгүй те. Төрөө бидний тэгээ эндээс ахуулаад одоо гадаад улс руу ингээд явж байгаа одоо дороо буураа улс орн гэд бидний хамгийн сайн мэддэг цагаашл гэхэл дороо буурнаа буураа одоо тэр улс орны иргэд одоо хөгжил сайд улс орн руу одоо immigration хийдэг гэдэг ойлголт байдаг тий. Тэгээд энэ нь ер нь яванда тухайн одоо хөгжил сайд улс орн ч гэсэн энэ цагаач иргэдэг бид нэр одоо хүлээж авснараа ямар одоо риск үүрэх үү тий. Эсвэл одоо яаж энийг улс орндоо шингээх үү гэх мэтлэн олон улсын одоо юм хүрээний том асуудал болж ингэж хувирдаг байгаа тий. Нэг жижигхэн зүйлээс эхлүүлээ тий. Өнөөдөр бас дээрэс нь энэ зүйлийг ярьж чадах байж тэрхүү тий. За зөв дуусглаа. Тэгээд үргэлжлэл яриад ээ. Тийм яг нөгөө нэг ажил амьдралаа дээшлүүлэх гэдэг тэрсэн шүү дээ. Тэр чинь л одоо яг нөгөө American Dream гэж одоо яригдаад байгаа. Тийм тэр phrase чинь тэгээд одоо чинь тэгэл Америкийг чинь одоо country of opportunity одоо боломж олгохдаг орн гэх юм уу тийм ингээд тийм нэрдээ шалтгаан нь айгүй олон хүмүүс бас яг адилхан хөдөлмөр эсвэл нөгөө алт тийм эсвэл oil хайж Америк руу нүүж иржсэн тэгээд одоо бол одоо хүмүүс бол мэдээж энд ирээд одоо гоё ажилтаа болоод сайхан амьдрахын төлөө айгүй олон орны хүмүүсийн зорж ирдэг. Тэрийг бол угаасаа хүмүүс мэдж байгаа. Тийм. Ерөнхийдөө тэгээд яг immigrant гэхээр definition нь болохоор ерөөсөө ямар нэгэн өөр оронд тий бүр мөсөө амьдрах гэж ирж байгаа хүмүүс гэж нэрлэгдэж байгаа. За тэгээд зөндөө олон монгол хүмүүс бол Америкт ирдэг. Тэгээд мэдээж ихэнх нь мэдээж буцаж хизээний цагт явна гэсэн зорилготой байдаг. Гэхдээ мэдээж Америкт ажиллаж амьдрал хүүхдүүд нь өсөөл тэ таксаа төлжүүл байгаа бол тэгээд ерөнхийдөө иммигранттай бас ингээл орчиж байгаа хгүй яа хизээ яг буцаж явах нь бол тодорхойгүй учраас. Тэ? Тийм. Тийм. Монгол тийм. Монгол яг бидний яг өөрсдийнхөө хувьд бусад ийм гадаад улс орны одоо immigration-ийс бол арай өөр байгаа тоххой. Ягаад би ингэж хэлсэн бэ гэхээр монголчуудын одоо ихэнх хүмүүс ингэ асуух юм бол хизээ нэг өдөр те би Монгол руугаа заавал буцна гэдэг нэг тийм сэтгэл зүй тэр хүний одоо далд ухамсарч гэх юм уу те яг ил ухамсарч байна аль нэгэнд байгаад байгаа тоххой те. Гэтэл өөр одоо шилбэл Мексик ч юм уу одоо хаанаас ч үди Испани хэлтэй зөндөө улс орнууд байгаа шүү дээ одоо Төв Америк, Америк ингээд бид нэртэй ингээд ярилцаад ингэнгүүт би яах гэж тийш очих юм тэгээ би баг тэндээс арай хийж энд ирчээд би баг хизээч тийш очихгүй гэж байгаа хөөхтэй. Гэтэ магадгүй гэр бүл нь байгаа тохиол гэр бүлээ нааш нь татна гэдэг ч юм уу тэгээ ийм л асуудал байдаг юм билээ. Тэгээд би сайхан ч гэж нэг жилийн өмнө би нөгөө Сиэтл гэдэг нэг найз дээр очиж уулзсан тоххой. Тэгээд тэр найзтайгаа бас яг өнөөдрийн гурлаа ярьж байгаа сэдвэр ингээд яриад тэгээ энэ юм цагаачийн сэтгэл зүй ялангуяа Монгол юм цагаачдын сэтгэл зүйн талаар ер нь судлаа сонирхолтой юм биш үү гэж хоорондоо ярьж ирсэн манай сэтгүүлч. Тэгээд өнөөдрийн нөгөө миний бас нэг яри гэж бодож байгаа сэдв яг ингээд цагаач хүний буюу одоо зөвхөн цагаач хэлтүү те бас нэг оюутнаар ирсэн байгаа ч юм уу төр одоо өөр гадаад орнд амьдарч байгаа хүний Монгол хүний одоо энэ сэтгэл зүй ер нь яг ямар байдаг юм те бид нар эндээс яг юу одоо өөртөө ингээд бэлдэж ирэх одоо манай оюутан дүүнер ч юм уу эсвэл оюутан болж ирэх чад дүүнер зөндөө сонсож байгаа шүү дээ тийм биднэрт ингээд бид нар яг юугаа бэлдэх гэсэн юм бэ бид нар юун дээр анхаарах хэрэгтэй яг одоо бол гурлаа өөрсдийнхөө практик тал дээр ч юм гоё ярьж болохоор байгаа хөөхгүй тийм тийм тоёрийн хувьд бас юу гэж бодож чинь тийм за би ярьч юм дээр бас юу дуртай байна тийм ерөнхийдөө бол одоо зөндөө олон монгол хүмүүс эрэхтэй үр хэлдэгэл ганцаараа л ирдэ шүү дээ ер нь ал тийм ээ сургууль сурах гал тэгээд ганц би оюутан болоод Америкт ирээл тэгээд эхлээд бол мэдээж oh my god freedom ямар гоё юм бэ гэж тэгж байгаа ч гэсэн яванда ингээд ажил хийж үзээд өөрөө өөртөө маш responsible болоод ингээд бүх үүрэг хариуцлага өөрөө хариуцаад ингээд ирэхээр хүн айгүй ганцаардаж эхэлдэг байхгүй юу. Тэгээ бас нөгөө талаасаа миний бодлоор айгүй их тийм ямар нэгэн group эсвэл community-д ингээд belong хийх тийм хамаарахдах тийм хүсэлтэй болдог. Яагаад тэгэхээр ингээд нэг өөр орнд ингээд очичдаг. Тэгээд тэр хүмүүстэй чи нэг гадны хүн тийм ээ. Тэгээд
Тэгэхээр ингээд заавал гэр бүл гэхгүй одоо өөр монгол хүмүүстэйгээ нэгддэг ч юм уу, нэг тим аягаар тэгж өөрийнхөө группийг үүсгэж бас эхэндээ ингэж сууршлаа бас тэгж байх хэрэгтэй. Бас яг шууд гав ганцаараа бол ирээд байх юм бол хүн аягүй ганцаардна. Яг тэр үедээ бол хүн би ганцаардж байна гэж бол мэдэхгүй шүү дээ. А гэхдээ одоо ямар нэгэн байдлаар сэтгэл зүгийнхаа хувьд ч юм уу маш их ганцаардж байдаг. Тэрийг би яагаад хэлж байгаа вэ гэхээр ерөнхийдөө одоо ингээ 10 жил Америкт амьдраад ингээ эргээд харахад бол би бас аягүй ганцаардж байсан байгаа байхгүй юу? Тийм. Тэгээ сайн найс нөхдөд болохыг одоо хичээгээд ч юм уу ингээд хүн тийм. Тэгээд тэгж явж байхдаа бол хүн би хэзээш яа би ганцаардаа би ингээд байна гэж боддгоо. Зүгээр эргээд харахад айгүй ганцаард юм байлаа. Тэгэхээр тэрэн дээр айгүй тийм сэтгэл зүйн бэлтгэлтэй харагтаах. Бас нөгөө талаас одоо юу гэдгийг айгүй тийм айгүй том зоригтой ярьдаг тийм ээ. Тэгэл ирээл бүх юм ингээд амар гоё ингээд бүх юм маш хурдтай биелэл лаг англиар яриа лаг ажилтаа болоод шууд хэм шиг ингэж айгүй том бодож ирдэг. Аа тэгэхэд бол Америкт ирээд яалт ч хүн айгүй удаан цагийг өнгөрөөдөг. Одоо доот нь өрөлд 4-5 жил. За тэгээд ихэнх монгол хүмүүс маань айгүй шаа ичимхи тийм ээ. Тэгээд баг одоо тийм ичимхи тийм хүмүүсийг нөгөө бид нар чинь ингээл оо өстө мундаг баг айгүй ичимхи сайн байна гэл тэгдэж штэ. Тэгээд бүрэг ичимхи монгол гэл. Тэгэхэд бол яг хуу төрөлхийн outgoing ингээд айгүй яриа тийм яриа сайтай хүмүүст бол одоо Америкт байхад бас айгүй амар найз нөхдөд болоход тий одоо ярианаас ичдэггүй ч юм ингээл оо айгүй амар акценттай мөрчлөөстэй лаг лаг найзтай лаг явж байгаа ах нар гिच нэрэд нь штэ ингээл а эсвэл үнэхээр лаг англи хэлтэй мөрчлөө ингээл айгүй ичмхийгээс болоод ингээл баг юм олон найз нөхдөдөөч биш тийм ээ ингээд яг ингээд нэг тийм задарч өгөхгүй нэг тийм хүмүүс байдаг тэгэхээр одоо юу гэдэг миний хэлэх гээд байгаа юм хэрэг одоо Америкт ирээд айгүй том бодолтой ингээд ирсэн ч гэсэн бас тэдгээр зүйлүүд маш их цаг зав ордог. Нэгт хоёр дэх юм бол тэдгээр зүйлүүдэд хүрэхийн тулд чи өөрийгөө бас хувийн талаас нь маш их хөгжүүлж өөрчлөх хэрэгтэй болж байгаа байхгүй ягаад тэгэхээр чи тэр орнд байгаа юм чинь тэр орныхон хэл соёлоос ахуулаад зөндөө олон зүйлийг сурсан сэтгэл зүйн сурсан тийм ээ culture буюу соёлыг нь сурсан тэгжиж одоо тэр орныхон хүмүүстэй зэрэгцэж одоо дотроо тэр бодож байгаа шиг ажил хийж дотроо бодож байгаа шиг амьдралыг бүтээж чадах байхгүй юу? Тийм тэгэхээр тэрэн дээр одоо юу гэдэг очиол биш шүүд амархан ингээд тийм болно гэж бол бодож болохгүй. А тэрэн дээр одоо юу гэдэг за ми цаг авах юм байна гэдэг дээр бас айгуу тийм бэлтгэлтэй ирэх хэрэгтэй гэж бодож байна. Тийм би ч гэсэн миний баг ярих гэсэн гол санаа сая Билиас үнэхээр нь халд дурдчихлаа. Тэгээ сэтгэл зүй тал дээр ярьж байгаа учраас ялангуяа яг ихээсээ өмнө одоо expectation буюу одоо хүлээлттэй арай жоохон баг тавих хэрэгтэй юм болов уу гэж бодож байгаа байхгүй. Тэгэхгүй одоо одоо жишээлбэл очиход амар гоё байгаад амар амархан одоо одоо түрүүний яг ярьжсэн шиг тий одоо амар хурдан хэл сураад амар хурдан амьдралд нь ороод тэгэл амар хурдан гэдэг амар сургууль ажил гэдэг бүх юм амар хурдан болох юм шиг боддог ч гэсэн яг бодит амьдрал дээр бол яг expectation тий бол хидэж бол яг уулздгүй. Тэр нөгөө less expectation less disappointment гэдэгтэй адилханар ерөнхийдөө бол очиод би бол энэ ингээд хэцүү ингээд асуудал их гарч ирнэ. Тэмдэг яг яаж дийл хийх үү гэдгийг одоо жоохон realistic талаас нь бодвол өөрийгөө бэлдүүл айгүй зүгээр гэж бодож байна. Тэгэхгүй одоо бүх сайхан талыг ингээд бодоод муухай талаа ингээд бодохгүй ирчингууд яг ингээд бодит байдалтайгаа уулзсангууд яг нөгөө бодож исэн сайхан юмнууд ч юм байхгүй болонгууд хүн яг стрессэнд ордог ч юм уу тий. Эсвэл бол яг сэтгэл зүйн хувьд ингээд ундаг юмнууд чи яг тэр expectation та холбоотой л гарч байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр гарч болох сөрөг obstacle одоо цаад бэрхшээл эсвэл бол яаж одоо одоо фейлдэж болох уу тий. Тэр болгоныг нь дотроо яг тийм одоо хүлээцтэй хүлээц гэнэ одоо юу хүлээ Тийм бас тэгээд өөртөөгөө бас маш patient байх хэрэгтэй тийм ээ. Ягаад тэгэхээр хэл сурна тэгэл ингээл тэр бүгдээр ингээд хүн experience хийгээд явна гэдэг чинь бас нэг талаас өөрөө өөрийгөө ойлгоод окей би одоо юу гэдэг шууд ингээд амар сайн англиар ярьж чадах байгаа ч гэсэн би одоо өөрийнхөө хэмжээнд хичээнэ. А тэгвэл энэ ингээд юм хурдан болохгүй учраас одоо өөртөө хитрхи хатуу хандаад би чадахгүй байх гэж бодож болохгүй тийм ээ. Тийм. Тэгэхээр өөртөө маш patient байх хэрэгтэй байх гэж бодож байна. Миний бас нэг сүүлийн одоо нэг удаагүй ч гэсэн би бас яг нөгөө мэрэгчлийнхаа хүрээнд ч юм уу юм анализ ингээд хийж бодсон тахгүй. Тэгээд яг ингээд голд тулгамддаг юм асуудал нь яг мэдээж мөнгө санхүү юу гэдэг чинь те. Тэдрээс гадна
яг бид нэр хүн болгонд боломж байгаа тэр асуудал нь яг юм гүлэн зөвшөөрөхтөг гэдэг юм асуудал байгаа юм шиг санагдсан бохгүй юу. Тэгээд яагаад гэж байгаа бол бид нэр Монголд бол аль хэдийн өөрсдийн одоо гэр бүл найз нөхөд одоо төрлөх хилээрээ тий тэнд тодорхой хэмжээнд магадгүй 24 5 эсвэл 30 хэдтэй байж байгаа нааш ирсэн бол тэнд өөр нэгэн нийгмийн статусаа хүртэл одоо би болгочоод гэтэл Америк ч юм уу өөр бусад улс оронд одоо зүгээр оюутнаар эсвэл өөр нэгэн одоо визэр ирлээ хэдэр хүн одоо яг хэн байх вэ гэдэг нэг тийм асуудал болчихж байгаа байхгүй тий Америкт ирээд бүх юм одоо цоо шинээр гэгээс эхэлдэг шүү дээ ер нь бидний амьдралтай тэгээс эхлээд тэгээ өөрийгөө цоо шинээр бүтээж эхэлдэг тийм тул өөрсөндөө нөгөө нөхцөл зорилгоо бол тийм батай за баржаг гэдэг залуу бол энэ Америкт ирээд цоо шинэ илүү одоо агсан төвшний ийм хүн болно гэдэг ч юм уу тий гэхдээ тэр болгонд бидний нөгөө нэг а багаас одоо хамт байсан гэр бүл найз нөхөд тэр сурсан мэдсэн тэр зүйлсүүд энд биднийг орхиод тэднийг бүгдийг орхиод ирж байгаа байхгүй тэ тэгэхээр дахиж цаа шинээр өөрийгөө тэгээс яг хүлийн зөвшөөрүүлэх одоо хэрэгтэй болж байгаа Америкчууд одоо энд байгаа амьдарч байгаа тэр соёлтой байгаа тэр хүмүүс мөн дээрээс нь одоо энд амьдраад утсан байгаа Монгол хүмүүс гэдэг ч юм уу тэ өөрийгөө таниулах хүлийн зөвшөөрөх тэгээ бас мөн дээрээс нь өөрөө өөрийгөө бас хүлийн зөвшөөрөхгүй сая би хэллээ тэ яг эдгээр зүйлсүүдтэй бас тулгардаг юм байна гэдэг зүйлээс би харж ирсэн. Тийм тэгэл яг л like self identity issue бол айгу том issue болоод эхэлж байгаа шин одоо Монголд мундаг юм хийжсэн хүн энд ирээд англи хэлгүй учраас ч юм уу одоо машин барьдаг Uber барьдаг ч юм уу тийм ингээд нэг басны тэр хүний хувьд бол ингээд хэдийгээр үр хөвгтүүдэд бодоод энд ирсэн ч гэсэн бас нөгөө талаас яг хувь хүнийхэн талаас тэр хүний ингээд одоо карьерийн талаас юм degrading болж байгаа шүү дээ доошоо яваад байгаа гэх юм уу тийм тиймэрдөө маягийн айгүй олон төрлийн тэм сэтгэл зүйн attack ч юм уу сэтгэл зүйн дарамт гэх нь хайшаа гэхдээ ямар нэгэн байдлаар тэм сэтгэл зүйн шатлалаар ингэж явдаг учраас тэрэн дээр бол хүмүүс маш ол одоо өөрийгөө их бэлтгэж л ирэх хэвээр юм шиг байгаа нь тийм. Тийм тийм. Аа. Ер нь сэтгэл зүйн хувьд л их бэлтгэлтэй л ирэх хэвээр юм байна тийм ер нь. Тэгээд яагаад бэлтгэлтэй ирэхгүй л тийм. Тийм шүү дээ. Угаасаа тэгэл ямар ч хүн одоо гадагшаа заавал Америктгүй гой өөр орнд руу явж үзнэ гэх нэг шин эхлэл шин гэл ингээл дандаа гой сайхан ямыг л бодож ирж байгаа. Тэгтээ бас мэдээж эренгүүтээ бүх юм чинь ингээд бодсноор ч юм болохгүй. Тэтгэл сэтгэлээр унаарай тийм ээ. Сэтгэлээр унаарай тийм яг нэг. Тэгээ ер нь тэгж бодоод ирсэн дээр шүү. А тийм шууд эрэхтэй амир сэтгэлзэн дарамттай ирж байгаа юм. Яа наа би яаж хүлэн зөвшөөрөх вэ? Баяраад бодоод ирчихээрээ. Тэгтээ ер нь бол тэгэл угаасаа хүн хаач атсан тэгэл одоо сад бэрхшээл юм гарч ирэхэл тэрнтэйгээ дийл хийгээл явах нь л чухалх тий. Тэрнээс ч одоо хүн одоо яаж бэлдээд ирсэн бай угаасаа л хэцүү бэрхшээл юм уу гарч ирэн угаасаа л зовн тэгэл тэг угаасаа Америк дийл хийхээс аргагүй шүү дээ. Тэгтээ надад болохоор яг би бас ерөнхийдөө ойлгосон юм. Монголд ингээд бид нар чинь ямар нэг юм болол имидэр очичин юудэн өдөр очичин ээжийнхэн дүүгээр очичин тийм тэгээд тэгдэг энд болохоор чинь яг үнэ хэлэхэд тийм бэкграунд унах юм байхгүй учраас бид нар чинь ингээд окей өвдсөн ч байсан окей ажилдаа явах хэрэгтэй яа л бид нар рент төлөх хэрэгтэй гэдэг ингээд ингээд дараагийнхаа юмнуудыг хийгээл тийм тэгээд явсан юм чам. Аа. Sorry people are like coffee or team шиг байна бүр ингээд. Бүжиглэхүү. Тэгээд одоо Америкийн юу нэ одоо иммиграшны талаар бас гурлаж явах ярилцээ л дээ. Одоо ялангуяа одоо Трамп ерөнхийлөгч болсноос хойш энэ иммиграшн гэдэг асуудал айгүй их ингэж байн байн яригддаг сэдв бас болоод байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй тий. Тийм. Тэгэхээр одоо Америкт гэхэд одоо бэлэг номыг уншиж байхад ч гэсэндээ ерөнхийдөө яг энэ immigrant хүмүүс эсвэл бол second generation за second third generation immigrant хүмүүсийн одоо гэр бүл гэдэг ч юм уу те яг тэр хүмүүсийн энэ Америкийн одоо эдийн засагт үзүүлж байгаа өр нөлөө гэдэг ч юм уу эсвэл ерөнхийн энэ Америкийн имижд үзүүлж байгаа өр нөлөө талаас нь бас ингээд хараад бодоод үзэнгүүт одоо бас энэ подкастнд ч гэсэн билдэж байхад ингээд уншаад яж ахт те одоо Альберт Эйнштейн чинь ч гэсэндээ одоо Герман одоо Бэлг гэж Америкт ч гэсэндээ ингээд иммигрант статустай амьдарч ирсэн хүмүүс ч юм уу те. Скол одоо нөгөө Google-ийн Сергей Брин гэдэг те. Тэр хүн гэдэг ч юм уу. Скол одоо нөгөө Жозеф Пулцер гэдэг ч юм уу.
одоо Америкийн орчин үеийн Америкийг одоо энэ өнгө төрхөө олох нь бас амар хүр нөлөө үзүүлсэн цагаач хүмүүс байгаа байхгүй тий. Тэгээ ерөнхийдөө миний бодлоор нөгөө гадаад хүмүүс ингээд ирэхээрээ бас өөрсдийнхөө culture-ыг зарим хэсгийг бас аваад ирдэг тий. Одоо жишээ нь тэр Чабанагийн хүн бол Туркод идэж өссөн тарга хийж үзмээр байх гэдэг ч юм уу ингээд. Тий. Тэгээд тэр нь одоо Uber-ийг ч бас өөр юу гадаад хүн бас авчирсан шүү дээ. Хан хань матчиж. Тэгтээ би яг Uber-ийг ингээд анх сонсчоод Монголд ер нь яг тийм такси байдаг шүү дээ. Яг таксиний биш хүмүүс ингээд явдаг. Ингээд бодлоо хүмүүсээ замдаа суулгаад яадаг. Тэрийг зүгээр л авцны апп болгоо гаргацсан байгаа аахгүй. Би яг тэрийг сонсчоод яа би энийг бодож олж чадаагүй юм болоо гэж. Тэг би бодлоо одоо энийг зохиосон хүн нь бодвол бас монгол шиг тийм таксинууд гадна зүгээр энгийн машинууд такси хийдэг л ахтай гэж бодож байсан. Яг тэрүн шиг ингээд өөр орноос ингээд мэдэрч өссөн юмудаа ч юм ингээд авчраад тэргээ question хийгээл оо яагаад энэ Америкт байж болохгүй гэж яаж би энийг өрмөцөөр ингэж гаргаж ирэх үү гэдгийг ингээд нэг талаас амар creative нөгөө талаас ингээд шин зүйлүүдийг нээгээд ингээд гаргаж авчирж байгаа байхгүй. Тэгээд мэдээж Америкт ямар нэгэн одоо шинэ бүтээгдэхүүн гаргахад хэрвээ үнэхээр ингээд take off болоод сайн явж чадах юм бол маш олон хүнд хүрээд тэр нь ингээд маш өндө одоо өөр орнуудад ч гэсэн ингээд хүрч чаддаг тийм ээ. Тэр нь одоо юу гэдэг маш одоо ашигтай тал гэх юм Америк гэж бизнес эхлэх. Аа тэгээд нөгөө талаас гэх юм бол immigrant хүмүүс илүү нөгөө business mindтэй байдаг гинэ. Тийм айгүй илүү entrepreneurial mindsetтэй. Тэгээд ерөнхийдөө 100 мянган иммигрант иммигрантын 530 иммигрант тутам байж байгаа. 100 мянган иммигрант тутамын 530 хүн нь Америкт бизнес эхэлдэг буюу одоо нэг үгээр бизнес Америкийн бизнес эхэлж байгаа хүмүүсийн 30% нь иммигрант хүмүүс. Аа. Ойлгож байна уу? Аа, за. Ойлгож байна гэж байна. Тий. Тэгээд тэгэхээр одоо гэдэг тэгэхэд чинь American population-ийнх нь зөвхөн 14% л иммигрантууд аахгүй юу? Тэг ингээд тэр нь ингээд энэ юг харьцуулахаар иммигрант хүмүүс яалтчгүй арай илүү бизнес эхлүүлэх тийм mindset илүүтэй. Тий. Тэр талаас айгүй иммигрантууд илүү их одоо юг гэдэг American economy-г авчирдаг. Тэгээл тэр чинь бизнес эхлүүлж байгаа гэдэг чинь ерөнхийдөө л илүү taxes тийм ээ илүү орлого employment гэл ингээд тэр тавихан одоо орчинд мөнгө төлөөд ингээд ерөнхийдөө бизнес авчирч байгаа чинь economic growth шүү дээ. Одоо economic өсөж гэн гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгвэл тэр зөв бис юу асуух жилээ? Билег ярьж байхад нь ярьж дуусгах нэг асуудэ гэж аваад мартчихлаа. Мартчихсан. За тэгээд чи зөвхөн тэг асуултаас гадна би бас одоо бас яг entrepreneur талаас нь харахаас илүүтэйгээр би бас өчтөр нэг юм уншижсэн чинь Америкийн одоо экономид одоо үзүүлж байгаа гол одоо нөгөө нэг labor force одоо яг одоо farming гэдэг ч юм уу те squad барилга construction ажил байна те squad одоо янз бүрийн maintenance ажилнууд эдэж шүү дээ одоо байшин барилга доторх юм уу энэ засч янз бүр мандалдаг ч юм уу squad одоо энэ textile industry гэдэг одоо энэ хувцс үйлдвэрлэлийн салбар малбар юм тегээд яг тийм өндөр одоо нөгөө мэдлэг шаардахгүй ч гэсэндээ яг одоо хүмүүс одоо яг гол ажил одоо тийм physical ажлыг нугалдаг ажлыг бас айгүй нөгөө иммигрант хүмүүс ялангуяа одоо яг тэ тодорхойлт нь болохоор одоо нөгөө low skill immigrant high skill immigrant гэхээр low skill гэхээр яг нөгөө мэдлэг боловсрол доогуурч гэсэндээ ерөнхийдөө одоо нөгөө биеийн хүчний ажлыг нугалдаг иммигрантууд байгаа байхгүй тий. Тэгээ би энэ US Bureau of Labor Statistics гэдэг инженес харж байгаа статистик дээр 2018 онд хэд яг энэ labor force-ийн одоо хувьчлаад үзсэн чинь нийт одоо Америкт амьдарч байгаа одоо гаднаас ирсэн иммигрант хүмүүсийн 65.7% нь одоо яг одоо farming, building, textile тэгээд энэ accommodation industry ч одоо буудлын модл дээр бол явчин дээ construction гэдэг энэ ажилтдаг гэж байгаа байхгүй. Тийм low paying heavy labor гэдэг шүү дээ тийм. Нөгөө баг талентаа гэхдээ айгу өндөр юу гэдэг хөдөлмөр шаарддаг. Тийм хөдөлмөр шаарддаг яг байна. Тэгэд нийт яг Америк төрсэн хүмүүсийн болохоор 62% орчим нь одоо яг тэр салбаруудад ажиллаж байгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг хувьчлаад үзэнгүүт яг мэдээж яг нийт тоогоор нь авч үзэх юм бол яг Америкчууд нийтэд байгаа. Гэхдээ хувьчлаад аваад үзэнгүүт одоо immigrant
хүмүүсийн одоо гаднаас Америк ирсэн хүмүүсийн ихэнх хувь нь одоо тэр ажлыг нугалж байгаа гэсэн үг байхгүй тийм. Тэгэхээр зөвхөн одоо тэр хүмүүс одоо яг бизнес эрхлүүлээд татвар төлж байгаагаараа нэмэр олж байгаа биш. А бас яг энэ физикал ажлын ч гэсэндээ амар их нугалж байгаа байхгүй тийм. Яг байна. Одоо яг саяхан би Facebook дээр нэг мим харж ирсэн байхгүй юу? Нэг Америк хүн тавьсан байсан. Юу иммигрантуудыг үгүй ядвал гэдэг ингээд одоо ингээд карантин болоод бүх хүмүүс гэртээ байхад одоо тэр хүмүүсний дэлгүүр зарагдж байгаа ногоо бүгдийг нь иммигрантууд л одоо ингээд түүгээл тийм ээ тэр талбайгаас нь түүгээд стил ажил хийсээр байгаа гэд нэг тим мим байсан. Тэгээд яг онон сахач шүү. Тэгээ би яг наад тэр in fact-ийг би яг номоо бичихтаас харж ирсэн байхгүй юу. Тэгээд ерөөдөө illegal immigrant-уудыг би бас өмөр чидүү хэлий гэдэг номондоо оруулах гэхдээ гэтээ бас яг тэр perfect газрыг нь олж чадаагүй. Тэгээд ерөнхийдөө айгүй том дөрүн stereotype байт юм байна л да illegal immigrant-уудын тухай. Тэгээд illegal гэхээр одоо монголоор бол харалсан хүн тийм ээ. Монголчууд ээлхэр. Тэгээд дөрөв стереотипийн нэг нь болохоор одоо illegal immigrants Америкчуудын ажлыг still Americans jobs гэдэг чинь тэ одоо яг саний чиний хэлсэн фактыг би тэрэнд оруулсан байгаа байхгүй юу дебет хийж байхда ерөнхийдөө харин ч үгүй ягаад тэгэхээр illegal immigrantуд одоо illegal гэхээс илүү ер нь ол чиний хэлснээр immigrantуд айгу тийм low paying тэ одоо айгу хөдөлмөр шаардсан тийм ажлыг их хийдэг тэгснээрэ харин ч Америк хүмүүст одоо илүү офисын managerial team ажлуудыг ингэж олгож өгдөг гэсэн тийм тэр талаас нь яригдсан байсан. Тэгээд бас illegal гэл тэгэхээр одоо харсан хүмүүс ч гэсэн tax төлдөг. Яг би research хийж байхдаа sorry би ингэ сэдвээр арай өөрчлөө явчих шиг боллоо. Гэхдээ illegal immigrant-уудыг ярьж байгаа юм чинь энийг ингээд нэг юмсэн mention хийжээ. Тэгээд ингээд харсан хүмүүс одоо айгүй гэдэг social benefit авдаг гэт тим стереотип байсан байхгүй юу тэгсэн чинь харсан хүмүүс ч гэсэн ерөнхийдөө л жилдээ хамгийн багадаа 1 тэрбум төгрөг доллар таксанд өгдөг гэсэн юм байхгүй юу. Оо уучлаарай 11 тэрбум таксанд төлдөг тийм. Тэгснээр зөвхөн 1 тэрбум долларын сошиал бенефитэд эргүүлж авдаг жил тутам шүү дээ. Тэгэхээр үлдсэн 10 биллион нь засгийн газар руу явж гэнэ гэсэн үг. Тийм. Тийм, ерөнхийдөө энэ их мөнгөний ард бас яагаад бүх illegal immigrant-уудыг шууд ингээд хасаал гаргахчихгүй байгаа вэ гэхээр бас цаана эдийн засгийн л асуудал яригдаад байгаа байхгүй юу? А тэгсэн мөртлөө ингээд юу сонгуул энэ дэр болохоор тий а illegal immigrant-ууд ястаа ингээд тэгээд тэгэхэд хичнээн ингээд яг ард нь байгаа ийм том том фактуудыг ерөөсөө ярьж өгдөггүй. Тийм. Харин тийм тий. Тэгээд манай монголчууд ч гэсэндээ бас цөөхөн тооны монголчууд ч гэсэндээ яг би яг татвар төлдөг гэдэг юм зүйлийг сонсч байсан л та. Аа. Одоо нөгөө tax ID гэж байдаг шүү дээ. Тийм тийм тийм. Яг байна. Тэгээд бас би бас одоо Trump ч ингээл айгүйх одоо speech-тэй ингээл одоо гадныхнаас одоо Америкчуудынхаа гадныхаас хамгаалаад одоо гинт хэрэг нэмт хэрэг багасгах ч юм уу тий. Эсвэл бол одоо нөгөө 8 улс илүү нөгөө travel ban хийдэг тий. Тэгэхээр яг үнэндээ тэр 8 улсуудад одоо асаас ирж байгаа хүмүүс ч юм уу эсвэл тэр улсын иргэдээс гарсан одоо яг тийм терроризмын кейс гэхэд багтаа байдгүй ч юм уу тий. Эсвэл бол одоо 90 оноос хойш одоогийн хүртэл яг нөгөө immigration өсөлт айгүй өндөр байгаа юм л да. Тэгээд энэ FBI-ийн бас юм датаг харж ирсэн ч 90 оноос 2013 он хүртэлх одоо яг энэ violent crime одоо энэ одоо хэрцгий жоохон хэрцгий ийм гэмт хэргийн одоо тоон Америкт 48% багассан гинэ. Иммигрантууд их ирээд үү? Тий, яг энэ иммигрантуудын одоо яг энэ их ирэлттэйхэн үед нь харин ч одоо гэмт хэргийнхаа гаралт нь одоо багасж байгаа тий. Одоо сайн үрд үзэл хүчин гэдэг ч юм уу хүн арлах гэдэг ч юм уу тийм одоо гэмт хэргийн гарал багсан гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ иммиграшны өсөлт бол гинт хэргийн одоо харин ч одоо эрэг нөлөө үзүүлж байгаа гэсэн тийм дата байгаа байхгүй тий. Тэгэхээр бас яг нөгөө улс төрийн л одоо ийм юу л байгаа юм л та тий. Одоо нэг тасны улс төрийн тогломных нь нэг тоглоом гэх юм уу одоо. Тийм. Тэр хүмүүсийн зүгээр одоо улс төр хийдэг тий. Яг байна. Тийм. Тэр яг нөгөө иммигрантуудыг одоо үгүй яддаг одоо
одоо Трампыг дэмждэг ч юм уу. Тэгэхдээ хүн хинэж дэмжиж болно. Гэтэ одоо тэр хүмүүсд одоо тэр хүмүүсийг таргетаа олгоод одоо им ивентүүдийг буруутгаж өөрснийхөө кампани хийдэг ч юм уу тий. Тэгэхээр яг энэ бол бас яг бодит тоо биш юм байна гэдгийг бас харсан л та. Аха. Тэгэд яг бас нэг талаасаа ерөнхийдөө миний ном чинь ер нь л бас яг тэрийг л ингэж харуулахыг хичээсэн тийм. Тэгээ ингээ айгүй олон Америк хүмүүс уншичаад ингээд oh my god ингээ намайг өөрөөр харуулсан баярлаа гэж тэгж яахт нь ингээ надаа за ашгүй дээр нэг ч ихсэн Америк хүнийг тийм бас мигрантуудыг ингээ тухай бодлын өөрчилж байгаа даа тэрэн дээр бол бас их баярлж байгаа. Тэгээ хүмүүс чинь ер нь бол айгүй бас шууг их дуртай ингээл нэг юм ингээл оо мигрантууд ингээд гинэ гэл тэгэхээр аа тэгдэг гинэ гэл тэг чин цаана айгүй олон бодтой одоо юу гэдэг тоо баримтууд байгаа ахгүй юу тэгээ тэрийг бас ингээд судалж үзэхгүйгээр зүгээр нэг юм ингээд сонсоолаа ингээд юм ингээд шуугчдаг. Тэгвэл Чесид ном дээр бидний бас мэдгүй байгаа тийм шуугхаар юм хэлээч аа тэгээд дээрэс нь бас ягаад нэрээ бас нөгөө тэгээ бараг л Америк гэсэн тийм нэр өгсөн юм бол тийм номдоо тийм тэний талаар. За хамгийн эхлээ бараг Америк гэдэг нэрд нь хариулчихъя. Тэгээ сайн нэг хэдүүлээ сэтгэл зүйн тухай ярьж байхад ингээ хүн хүлэн зөвшөөрөгдөх буюу байгаа орчиндөө одоо хамааралтай юм шиг тийм одоо belonging гэдэг ааш тээ тгийм мэдрэмжийг авах хүсдэг. За ялангуяа олон жил энд амьдраад ажиллаад ирсэн бахаар тийм. Тэгээ би бол өөрөө энд 11 жил амьдраад Америк ажил хийж ийн, Америк нөхөртэй болох чинь одоо юу гэдэг англи хэлээр дандаа ярьж байгаа нэг осны би бараг Америк хүн болсон байгаа аахгүй. Гэхдээ одоо юу гэдэг мэдээж би сэтгэл зүгээр бол би мэдээж Монгол үргэлж одоо Монгол хүмүүс чинь илүү нэг Монголоо гэсэн сэтгэлтэй байдаг шиг би үргэлж би Монгол хүн байна. А гэхдээ бас байгаа орчиндөө хүлийн зөвшөөрөгдөхийн тулд одоо хүссэндээ ч гэх юм уу одоо би Америк болохыг хүсээд байна шүү дээ. Гэтэ тэр Америк гэдэг нь зөвхөн би Америк гэж хүнд хэлэхийг би одоо хэлээгүй одоо нэг талаасаа Америк хүмүүст хүлэн зөвшөөрөгдөхөө л яриад байгаа байхгүй юу? I don't know if it makes sense. Тэгээд тийм учраас би бараг Америк гэж нэрлэсэн. Ягаад тэгэхээр бараг л Америк мөртлөө бас яг Америк биш л хүн байгаа байхгүй юу? Тэгэхээр миний бодлоор энд төрсэн мөртлөө иммигрант ээж автай эсвэл энэ багада ирсэн англиар ярьдаг you know Америк одоо юу гэдэг хамтрагчтай Америкт ажиллаж амьдардаг мөртлөө бас л яг над шиг тийм бараг Америк зөндөө олон хүмүүс байгаа тийм ээ. Тийм шүү. Тийм иммигрантуудыг төлөөлж бараг Америк гэж л ер нь бол нэрлсэн. А тэрэн дээр айгүй олон монгол хүмүүс яагаад заавал Америк болох гэдэг юм бэ гэж асуусан юмсан байхгүй. Тэгэхээр би дотроо болохоор ерөнхийдөө иммигрантуудыг л төлөөлж бас бараг Америк гэж нэрлэж байгаа шүү. Тэгтээ би хэлэхдээ монгол охины Америк түүх гэж одоо хэлсэн байгаа шүү дээ тийм ээ. Тийм. Оо хоёр дахь асуулт нь тийм янз бүрийн факт байгаа юу гэсэн би яг одоо бас ингээд тулгамдсан чинь бас яг сайн орж ирэхгүй байна. Тэгж байгаад ярьж байгаад энд орж ирэх юм бол хэлий. Нэнэ уншсан чинь нэнэ болох уу? Нэнэ чи уншсан гэсэн би чамаас quiz аюултаа. За болно шүү дээ. Тийш нэрээ. Яс давхар мэдээд авъя. Ихсэн онд ирж байсан байна. Би яг онгоцны бодлоос явах та хамгийн сүүлд хинт баяртай гэж хэлсэн бэ. Тийм, тэгээд бас ерөнхийдөө тэгэл миний өөрийн түүх яг чиний ингээд ихэнт хэлсэн шиг чиний бас явсан замаар ингээд байсан одоо адилхан юм шиг санагдсан гэдэг тэгэл яг л тий энэ дээрэл хүмүүс ингээд гэрээсээ хоол ганцаардаг ч юм ингээд янз янзын замаар яваад тэгээд би ингээ тэрийг аัยгаа олон хүмүүс сонсож байгаа зөвхөн Америкт байдаг гэлтгүү тийм ээ одоо инстаграмаар ч юм уу Японд байдаг хүмүүс нэр нь Японд байдаг хүмүүс аัยгаа миний номыг авсан байсан баярлаа тэгээд Японд байдаг хүмүүс бас ингээ ричард хийгээд бас л ер нь Америк гэлтгүү яг л адилхан юм байна даа л гэж бодож исэн гэрээсээ хол байдаг хүмүүсийн одоо зовлон гэх юм чаашин замнал гэх юм уу тийм замнал тийм тэгээд ер нь бол яг нэг амар зовлон биш ч гэсэн дэ эн чинь бас яг нэг бас нэг өөр өөрснийхөө хэмжээнд л бас зоол байгаа юм л да тийм. Сэтгэл зүй нөө. Тийм сэтгэл зүй ч гэсэн дээр ингэж байгаа. Тийм тэгээд монгол хэл дээр бас гарсан байсан уу? Үгүй үгүй. Монголоор орчуулахгүй гэсэн шалтгаан нь болохоор яг уу англи сурах ер нь бол одоо монгол хүн болгох хичээж байгаа шүү дээ. Тэгээд айгүй энгийн үгээр бичсэн монгол хүн бичсэн англи хэл дээрх ном учраас би англиар нь л зарыг гэж бодсон. А зүгээр монгол руу явуулсан юм байна тий. Тийм Монгол твлээд гарсан байхгүй юу? Аа зөв зөв. Аа. Бид үл тийг ураа ойлгосон. Тийм. Аа.
Аа нөгөө би бас нэг юм асуумаар санагдаад нөгөө сая ингээд нөгөө Америкчууд ингээд уншаад тэгээд миний ингээд нөгөө юм бодож исэн тэр зүйлээс ингээд өөрөөр харууллаа гэдгийгсэн шүү дээ. Тэгэхээр яг хэрвээ чи асуусан бол бид нэр яг юу боддог болоод тэр нь арай өөрөөр харагдсан байх. Тэр Америкчууд бидний талаар яг юу гэж боддог юм те. Тийм ерөнхийдөө тэгэл тэр фактууд л ахгүй юу? Одоо жишээ нь Google-ийн Google YouTube-ийн co-founder-ууд тийм иммигрантын хүүхдүүд байсан гэдэг амар олон хүн мэдээгүй л явж байсан. Тэгэхэд одоо жишээ нь ингээл яг ингээл тим айхтар ийм том дэлхийг өөрчилсөн платформ тим хүмүүсийг зохиосон хүмүүс нь иммигрант хүмүүс байсан шүү гэж гаргаад ирэхэд хүмүүс wow okay we need immigrants okay гэхдээ эсвэл одоо юу гэдэг нь иммигрантын хүүхдүүд нь одоо Америк хүмүүсээс илүү амжилттай явдаг гэж би ингээд бичиг одоо тоо баримттай гаргаад үзүүлээд ирэхэд окей гэл одоо нэг тийм энэ Америк гэдэг оронд чинь иммигрант хүмүүс хэрэгтэй шүү гэдгийг ингээд би харуулла тоо баримттай тийм ээ ингээд гаргаад ирэхээр л тэр хүмүүс ерөнхийдөө өрөөсөө өмнө нь сонсож байгаагүй дандаа л негатив юм сонсоод байсан хүмүүс чинь аа окей гэл тэгчих яах шиг байна. Хэрэгтэй юм байна гэж бодож байна шүү дээ. Би ч гэсэн хэрэгтэй юм шиг санагдлаа. Юурын би бол Америкийг ингээд үндсэн одоо Америкийн суурь гэх юм уу те одоо яг нэг юм фундамент байгаа шүү дээ одоо суурь тэр нь бол яг энэ immigration гэсэн санаан дээр ингээд тогтож суурь одооны хүчлэгийг Америк бий болсон юм шиг санагдаж шүү дээ одоо бидний одоо ярьдаг Америкчууд гэж хүмүүс ч гэсэндээ ямар нэгэн үед immigration гэж ирсэн хүмүүс байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Англиас дөрвж ирсэн хүмүүс шүү дээ, тийм. Газар нутгийн Америк ТВ-г олоод тэгээд суурьсан гэдэг шүү дээ. Түүхэн нэлийн урт л та. Гэтэ ер нь ингээ харж байхад бол өөртөө бас энэ зовлонг бол хамгийн сайн мэдэх хүмүүс шүү дээ, тийм. Тийм шүү дээ. Тэгээд тийм ерөнхийдөө тэгээд одоо юу гэдэг гад 300 жилийн дотор л өөр Европоос сурсан байшин байх аар ах юм. Одоо жишээ нь Америкийн стритүүд, гудамжнууд ингээл амар гоё ихт шулуун штэ. Ингээл блок блокор тий. Тэрий чинь англиас ирсэн хүмүүс окей, бид нэр энэ асуудалтай учирч ирсэн учраас бүгд хотоо байгуулахынхаа өмнө л эхнээс нь ингээл зохион байгуулчихъя гэсэн тий. Тэгэл ерөнхийдөө ингээл бусад орны л юмнуудыг ингээл Америк гэдэг орныг байгуулахтаа шууд тэр үгшээ зохион байгуулсан тэр юм дээр л ингээл босгоод авчирсан хүмүүс шүү дээ тий. Аа. Яг үнэн тэр би бас нөгөө нэг миний уншижээс одоо унших дуртай энэ номнуудын зохиогч нар бас яг ийм одоо шил Оросд байдаг ч юм уу тий. Эсвэл одоо еврей гаралтай яг тухайн улс орондоо өөрийнхөө тэр тухайн бичсэн номоо ингээд хэвлүүлж чаддгүй тий. Тэгэхээр яг Америкт хурж ирэл тэр өөрийнхөө одоо тэр тухайн улс орондоо хийж бүтээж чадахгүй байсан тэр зүйлээ Америкт хурж ирээд хийх боломж нь Америк орн өөрөө олгож өгч байгаа хэрэг гэдэг нэг бидний хэрэгэд нэг эргчлөө тий. Тэгээд маш олон хүмүүс одоо Нобелийн шагналд хүртдэг ч юм уу эсвэл одоо Америкт хурж ирээд нэр алдсан бас одоо тийм нөгөө Мураками Харуки байж тээ тий. Тэр чинь жишээлбэл яг Америк тийм стайлны байж ийж гэдэг ч юм уу тий. Эсвэл нэг Америк ямар нэгэн соёл эсвэл эндээс нэг тийм зүйл авч ийж эсвэл Америкт очичоод тэгээд буцаж одоо тухайн улс орондоо очисон хүн нь илүү одоо тухайн улс орондоо хүлийн зөвшөөрөлт эсвэл танигддаг гэдэг ч юм уу те арай нэг Америк яваад ирсэн гэдэг тэр хүн яг нэг Монголд ч юм уу те энэ хүн нэг шин нэг зүйл байх хэвээр байх ёстой гэдэг нэг тийм ойлголт бас яваад идэв шүү дээ те. Тийм. Юу юм үзэж нүд тайлсан гэдэг чинь л ах та. Тийм. Тэгээ нэг утгаараас Америкч өөрөө хамгийн том одоо эдийн засгийн хөдөлгч төр одоо хүчрэг гүрэн учраас бас бид нар тийм хүлээл гэдэг ч юм уу тийм зүйл байгаад байна те. Одоо л хий те одоо л хийж бүтээ одоо энэ яг өөрийнхөө боломжийг ашиглая гэдэг тэр зүйл. Харин тэ зах зээл нь том болохоор тийм. Хүлээж авах одоо миний гаргаж байгаа тэр үнэхээр шинэлэг, содон, хүн таалагдах зүйлээ үйл тэрийг хүлээж авах зах зээл энэ бэлэн байгаа байхгүй тийм. Бүгд мөнгөний ч юм эдийн засгийн яг боломжтой тийм. Боловсрчихсан байна. Тэгээ одоо бас түрүү нөгөө нэг гурулаа ярьжсэн шүү дээ. Монголчууд ер нь яаж ч хийсэн ямар нэгэн байдлаар Монгол руугаа ингээд хүсэрсэн байсан ч гэсэн тийм ямар нэгэн байдлаар бид нар Монголтаа очих нь гэж ярьдаг гэдэгжсэн шүү дээ. Тэгээ одоо надаа болохоор ингээд юу болж байгаа юм санагдаад байгаа байхгүй юу? Одоо ингээд дэлхий ингээд яг нэг болж байгаа юм санагдаад байгаа байхгүй юу тийм. Тэнгут яг одоо заавалчгүй одоо би Монголын газар шорон дээр амьдарч ийж би одоо Монголдоо одоо нэмэр болох, Монголдоо одоо хөрөнгө оруулах
халбуу болчих жоохгүй те. Яг үнэ. Тэнгууд одоо бид нар хэдийгээр одоо энчээ байсан ч гэсэн бид нар энчээ ажил төрөл хийгээд энчээ амьдарч ирсэн ч гэсэн те. Бид нар одоо интернет гэдэг платформ байна. Аа бүх хүмүүсийг ингээд одоо харилцаа холбоогоор бүх юмараа холбогдчихлаа. Бид гурав ч гэсэн одоо ингээд гурван өөр газраас ч гэсэн ингээд подкаст бичэл сууж байна те. Тэгээ одоо бүх юм ийм нээлттэй болцсон байгаа цаг үед бид нар заавалч хүмүүс Монголын газар шорон дээр очиад Монголд нэг офис сууж ижил бид нар Монголд хөрөнгө оруулах албагүй болчихж байгаа байхгүй тий. Тийм шүү. Тэгэхээр бид нар ч гэсэндээ одоо Америкт байгаа монголчууд, Европт байгаа монголчууд гэж юм Азид байгаа монголчууд одоо бас бидний яг энэ генерашнээс эхлээд яг нөгөө ихний бидний одоо ах эгч нар аав эгч нарын Америкт ирж ирсэн үеэс бидний генерашн амар өөр болсон байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй тий. Ямиг яг айдж гэдэг ч юм уу, сквол харах үнцэг гэдэг ч юм уу, шаар өөр амбицтай болсон тий. Тэгэхээр бас бидний энэ урсгал, бидний одоо дараагийн үеийн энэ одоо урсгал тий, давлгаа гэдэг ч юм уу тий. Энэ бас ингээд Монголд эргээд амар одоо нэмэр одоо экономикли одоо нэмэр болох юм шиг бас нэг харагд. Тийш үү. Одоо тэгээд одоо жишээ нь 92 онд энэ Монгол юу гадаад руу паспорт аваад тийм паспортаа болоод тэгэл capitalist country болоод явсан шүү дээ. Арчлал гэдэг тийм. Тэгээд тийм болохоор чи одоо миний хамгийн таних одоо яг Америк Монгол гэдэг юм бол одоо Монголоо яг юм ярьдаг ер нь хамгийн миний таних одоо Ахмад гэх юм уу 30-ийн дэх залуу байдаг хөөхгүй Шикагод байдаг. Тийх мэдчлэн одоо ч тэгсэн мөртлөө одоо Korean Americans, Chinese Americans everywhere тий тэгэл ингээм том lawyer хийдэг ингээл бүр өөр өөрсдөө хаа айгүй одоо тултлаа ингээд амар амжилттай болсон Америкт тэгээд доошоо одоо юу гэдэг өөр хэд хүмүүстэй тусалдаг ч юм уу өөр солонгос хүмүүстэй бизнесээр дэмждэг ч юм уу ингээл connection аа ингээд network аа бүр ингээ амар өсгөөд тэгээд амжилттай явж байгаа хүмүүс зөндөө. Тэгэхээр надад бол ингээд Монгол хүмүүс ингээд дөнгөж Америкт ирж ихэлсэн гэхэд одоо айгүй хурдцтай ёмыг амар хурдан пик ап хийгээд айгүй мундаг бизнесүүд хийгээд ингээд явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд нэг одоо миний болоор 20-30 жилийн дараа Монгол Америкуд гэхээр айгүй мундаг хүмүүс гарч ирэх юм шиг санагдаад байна. Бүгдөө бас яг өөрсдийн гэсэн том том одоо community үүсгэсэн тий. Тэгээд цаашдаа мөнгөтэй болно одоо мөнгөтэй одоо юу гэдэг нь хүчтэй болно гэдэг чинь бас цаашаа Монголынхаа эконом руу Монгол бид нэр Монголоос юу гаргаж ингэж эдийн засгийг сайжруулж чадах уу те ноос байна уу одоо майнингийн тим юм байна юу ч байсан хамаагүй ягаад тэгэхээр одоохондоо бид нэг ингэж бас одоо л ингэж бичиг амьтаа болоод ингэж байгаа болохоор бид нэр аль олох цаа бид нэр Монгол руу юу оруулах уу гэж эдийн засга бодоод байдаг тэгэхэд би Монголоос юм гаргаж иж уул эдийн засаг хөгжих гээд байгаа аахгүй тий тэгэхээр бид нэр энчэнэ хүчтэй мөнгөтэй болж чадах юм бол яванда бид нэр ягаад окей Монголын залуусаа ядаж интернетээр тэнчэн бид нэр юу employ хийчих ажил авчих тэгээд тэднэр ингэж тэнчэнээсээ ажиллаад энчэ байдаг Америкийн компанид аутсорсинг гэм ч юм уу ингэж хийдэг ч юм уу ямар нэгэн байдлаар миний бодлоор Монгол Америк хүмүүс бас цаашаа тэгж юу нэ Монгол улстай хэрэгтэй байж болно шүү дээ. Тийм. Яг үнэн тий. Надаа бас яг тиймэрхүү монголчууд одоо л ингээд яг тэр 90 он өнгөрөөд ирж исэн хүмүүсийн хүүхдүүд нь одоо яг ингээд нэг тинейжер болсон байгаа байхгүй тий. Тэгээд тэнгуут яг тэр хүүхдүүд том болоод одоо эхнээсээ ахвал тэр хүүхдүүд одоо мундаг мундаг сургууль сурал тий. Тэр одоо тэр хүүхдүүд том болох үед одоо Монголд иргэд ямар байдлаар ингэж өрөвөгчтэй байх уу гэж би ямар бас боддог байхгүй тий. Тэгэл ер нь л тэгэл мөнгөтэй хүчтэй болж ийж байр суурьтай болж ийж л яг тий иргэд Монгол руу юм хийж чадах байх та. Тэгээ энэ бас холбогдуулаад ярьхлаар одоо нэг бидний нэг тим нэг жоохон бурууч юм уу нэг тим байдаг шүү. Одоо тэгтээ хүн тэр бас зүг гэж хаалгалах та одоо оцсон газраа ингэж монголчуудаас холоогаараа молоогаараа ингэж тийм яриад шүү дээ. Харин ингээд яг анх ирж байхад монголчууд бүр хамгийн их тусалдаг байхгүй тийм үү? Тийм шүү дээ. Хайр сав маа одоо машин унаа юу их тэр арга замыг цааж өгдөг биз дээ. Одоо чи юм кид гэдэг. Яг ямар аймаг гэсэн. Амар яг миний аав ч юм шиг, миний ах их ч юм шиг дээ. Чи яг одоо инг те. Чи яг одоо босоод ажил хийгээл хамгийн одоо урагшаа төлөлдөг хүмүүс чинь яг Монгол танихгүй өрнө ах экшн нар үйдэн шүү дээ. Тийм. Яг одоо бид нэр ийм замаар явсан, чи ч гэсэн ийм замаар явна гэдэг. Бурууч вэ, зөвч вэ тэгээд өөрийнхөө мэддэг чаддаг бүх юм айлт те. Тийм. Тэр нь болдгоо шүү гэл те. Тийм, яг үнэн дээ. Аа.
муу явж исэн ч гэсэн өөрөө хин нэг нэг сайн явахыг хүсдэг те тэр монгол хүний гой зам байх те би алдсан гэхдээ миний дүү битээ алд гэж муу юм их ч гэсэн бас зааж өгдөг. Манай нэг найз хамгийн их нөгөө дисний метрондоос нөгөө кэш хийгээд аа нэг ингээд одоо $5 хийгээд тэнгуутаа карта $5 зингэс чи буцаагаад ингээд зоос унагаад нэг юм арга та юм гэдэг. Мэдтимшээ. Тэрийг би мэдлээ. Тэгээ би тэрийг хийж хэрэглээгүй. Яах вэ наача? Okay, you can tell us. Тэр юу яадаг байхгүй нөгөө карта ингээд уншуулчаад хүмүүс чинь ингээд нэг юм уншдаг хэсгээс ингээд уншуулж авчдээ шүү дээ, тий? Тэрийг авахгүйгээр ингээд одоо дараасны хөвөр нь ингээд нөгөө мөнгө сургуулдаг юм руу мөнгөө сургуулдаг байхгүй юу? За. Тэгж байгаа яг нөгөө тэдэн долларыг хийчихсэн шүү дээ тий. Аа. Одоо тэнэглэх мөнгөө. Тэгээд яг тэнэглэе гэдгийгээ дарчаад яг уншиж байгаа хооронд нөгөө мөнгө тохируулдаг нэмэх хасахтай нэг юм тосдор өгдөө шүү дээ тий. Тэндээр ингээд амар хурдан хурдан хасах дээр амар хурдан хурдан ингээд дарангуй зоосноор ингээд доошоо гавна. Аа, өөрөө өгсөн мөнгөөсөө доос олгоод буцаад авна гэсэн үг. Тэгсэн мэт л бас карта тэнэглэж байгаа юм шүү дээ. Карт чинь $5 тэнэглэгт чинь ихтэй чи одоо хурдан дараа чадах юм бол $3 буцаа авчих. За. Энэ сайхан үг. Одоо энэ подкастны дараа баг Монгол хүмүүс багцоны багтэр очсон. Барж уу. Тэгээ одоо тэргээ зарсан байж магадгүй шүү битээд авчиж дээ. Сонсож байгаа дээ. Америкийн засгийн газраа. Очилцсан аа энэ. Тэгээ гол санаа нь ер нь ингээд монголчууд яг хөөрхөн гэдэг шүү дээ ер нь ингээд би бас ах ирэхэд манай ээж одоо яг ээжиг одоо хэлхэн мохоомдо гэхдээ манай ээжийг хэлчихсэн байхгүй юу. Юу нэгээс монголчуудтай ер нь манай аав ээж нарын нэг генерашны нэг тим байгаад шүү. Одоо нэг дээр үед орс марс явж байхад нэг бөөнөрөө нэлж жоохон одоо болж өгдөггүй хүмүүс янз бүрийн болдог байсан ч юм уу те. Тэнгууд ер нь ингээд тэрэнд имигээд боцсон. Гэхдээ бидний генерашн дэр болохоор ингээд community гэрээ ингээд нэг нэг нэгээ ингээд хөгжүүлэх, нэг нэг нэгээ дэмжих анх ирж байгаа хүмүүстэй одоо хариу хөнгөхгүйгээр гой туслах ч юм уу те. Машин унаатай байвал машин унаа байхгүй байгаа хүмүүстийг наашин цааш нь ядж жоохон төгөөлөд өгч юм уу. Тэрнийхүү юмуд чинь ингээд анх ирж байгаа хүнд бүр амар гойсон. Одоо над ч гэсэн ингээд машин унаа ингээд байхгүй байж хаа ингээд нэг хүргэж өгч яасан ингээд найз мэд надаа бүр амар гоё санагддагс хэвээр ямар гоё шүү дээ те. Надаас яг тийм найз байсан. Тийм. Тэгэл хэлэрэй те. Тийм шүү дээ. Я. Эс надаа та яг ярен дээр сайн бас юм санагдлаа нөгөө. Ингээд нэг еврейчүүдийн бас ингээд холбоо гэж одоо энэ ингээд ер нь солонгоч одоо солонгосыг харах юм бол одоо Нандэлтний солонгочд тэр чигээр байна те. Өөрсдөө гисэн банктай өөрсдөө гисэн хоолд зөвхөн тэрнгээрөө л үүсдэлдэг те. Тэгээ яг бид нар энд ирээд бас удаагүй байгаа ч гэсэн одоо сүүлийн одоо энэ Монгол залуучууд яг ер нь бол сайн нэгдэж байна. Гэхдээ арай өөр төвшөнд те. Заавал энд нэг амар том барилга барихгүй ч гэсэн бид нар онлайнаар хоорондоо холбогдоод өөр одоо шинэ бизнес, шинэ стартапууд яаж хийх боломжтой вэ? Төрөн биелгийн хэлдгээр те энд байгаа бизнес компани хэрнээ Монгол ажилчтай гэдэг ч юм уу те. Бид нар илүү нөгөө өмнө харж ирсэн тэр одоо туршлагаас илүү том одоо зүйлийг илүү сайжирсан тэр одоо бизнесийг гэдэг ч юм уу хийх боломж бас биднэрт байгаа байхгүй те. Тэгэхээр аль болох дөрөв нэнэ хэллээ шүү дээ. Ингээл Монгол хүнээс хол авах хэрэгтэй. Яг хэл сурахж байгаа. Тэгээ монголчуудаас л хол бай гэхээс илүү тэгэр мэдээж нанта цанта те аль аль талдаа ингээд байдаг те. Мэдээж тэр community хүнийг доош нь татахгүй байх хэрэгтэй л те. Мэдээж сайн ч хүн байгаа муу ч хүн байгаа. Тэр нь илүү өөрийг нь хөгжүүлдэг хамтдаа тэгвэл одоо те ямар асуудлыг шийдгүү Монголд байгаа одоо яаж туслах уу гэдэг ч юм уу те. Ингээд ингээд явах юм бол бидний Америкт байгаа хаа хаана байгаа тэр community маань хөгжөөд Монгол улс тааш тэр өөрсөндөө ч гэсэн бид нэр өгөөчтэй тэр зүйлийг хийх боломжтой байгаа хөөхгүй те. Чи их зөв ярьдаг хүүхдээ шүү. Тэгээс нөгөө төрөө нэг хэл сурах гэдэг дээр би нөгөө нэг билийн номыг уншсан болохоор бас яг адилхан зөвлөгөө өгөх болов уу гэж бодож байна. Би бас яг нөгөө хамгийн анх Америкт ирээд бүр яг нэг ч монгол хүн байхгүй газар яг 6 сар л амьдарсан байхгүй. Үнэн бол амар гонхоо хугацаа. Тэгээ бүр яг нөгөө Балтиморын Таусн гэдэг газар. Тэгээд яг ингээд одоо Балтиморосо гадна ингээд байдаг Таусн University гэдэг яг кампус дагаад ингээд одоо дан шарууд л амьдардаг. Манай фиансе Таусн нас гаралтай шүү дээ.
Хөө тийм үү? Тийм. Okay, sorry, go ahead. Яг би яг Towson University-гийн хэлний бэлтгэлтнээс сурдаг гэсэн хэрэггүй. Би яг нэг Америк айлд ингээд нэг өрөөгийн нэг Америк хаус тэгээд эхний нөхрөө 60 хэдтэй. Тэгээд тэдний ингээд байшинд амьдраа тэгээд сургууль дээр ажилласан ингээд гадаад найзуудтайгаа ингээд яг 6 сар байсан байхгүй юу? 6 сар яг богинохон хугацаа шүү дээ. Гэтэл би яг дөнгөж Монголоос ирээд ингээд яг нөгөө ингээд тэр чинээ одоо бас нэг 4-5 жил ингээд англи сурцсан байгаа ч гэсэн дээ. Яг ингээд хүнтэй яг ингээд нүүр нүрээ толонгод нэг эвгүй байдсан шүү дээ. Тэгээд яг хүнтэй ингээд шууд ингээд ярьж чадах боломжтой болох. Би айгуул шууд энчээ ирсэн бол тэр хугацаа айгуу сунгагдах байсан баг. Гэтэл яг тэнчээ шууд очсон болоод ч тэр шууд ингээд шууд амьдрал нь ороод шууд кульчурд нь ороод ингээд явцсан. 6 сар байсан ч гэсэндээ яг миний хэл яг тэгэхэд л амар хурдан сайжирсан. Хэлний үед бол яг яалтчуд их. Хэлний үед бол яг яалтчуд юм. Тэгэхээр бүр яг үнэхээр хилээ ингээд амар хурдан хугацаанд дэвшлүүлмээр байна гэсэн хүн байх юм бол яг нэрэн гэсээ ямар ч монголгүй монгол хүн байхгүй тийм газрыг сонгоод тэгээд яг ганцаараа яг амар жоохон нэг асуудал хэцүү юмнууд авих байдаг л та. Гэхдээ тэрийг яг ингээд тэрнтэйгээ чаленж хийх юм дээр ч хүн харин бүр илүү амар суралцж байгаа байхгүй тий. Тэрээс яг үнэхээр яг амар хурдан хилээ сайжруулах хүсэлтэй хүн байх юм бол яг одоо яг тэ Америк руумистэй болдог ч юм уу тий? Тийм яг тийм. За үгүй. Намайг яг 6 сар одоо алга болчих битгий гахараа. Нэнийгийн тусалгаараа хаа байсан. Үгүйш яваад алга болчих. Амар англитэй болцоо гараад ирсэн. Англи дээр подкаст ээ нэ. Тэр тийш үү тий яг миний одоо яг жил одоо баг 2 жил болж байгаа тэр юг харах юм бол ерөөсөө дандаа яг монголчуудтай байсан гэх нь бас сайшаа нэ яг нэг тийм яг нэг англиар яриад байх тийм шаардлагагүй бас тийм газар байгаад баг тэрний орнд баг испан хэл хэлж юм баг сурч марааж байгаа тийм арай өөр нэг тийм аялагтай англи хэл сурч мараад байгаа юм шиг байна нэрээ бас тийм шүү тэ тийм яг чиний номыг уншиж байхад бас яг айвар руу яг тийм зоригтой явсан гэсэн тэ Тийм тэгээд яг очил юу тэгээд гэсэн чинь айгүй олон монгол оюутнууд байсан гэж ярьсан шүү дээ. Тийм. Тэгээд бүр монгол найз залуутай л бүр юу сэргээр явж байна. Сэргээр. Тэгээд яг нэг юм нь болохоор тийм нэг жижигэн кампус эсвэл учраас одоо нэг sorority-д ордог ч юм уу эсвэл одоо янз бүрийн өөр клуб биднэрт орсон. Тэгээд нэгс нь өөригөө бас айгүй пуш хийж байгаа юм л та тэхийн тулд те. Кичнээ доктороо ингээл яа би тим юм миринг явмааргүй байна, ингмэргүй байна гэсэн чигсэн ингээд сайна пицца одоо яах вэ гэж тэгэл явж байгаа юм чи. Тэгэхээр бас өөрийгөө бас аль олох тийм тийм одоо юу гэдэг нь груп ч юм уу тийм бүлгүүдэд бас өөрийг айгүй сайн юу яаж өхөрхтэй юм шиг. Нээж өхөрхтэй. Тийм. Тийм ээ тий. Заавалчгүй одоо монголчууд амьдардаг газар байсан ч гэсэн тэр хүн яг өөрийгөө яг орчноо одоо тийм байлгах хэрэгтэй гэсэн пуш хий чадах юм болов уу тий. Тийм яа одоо тэгээ зөндөө олон тийм үнгүү нөгөө нэг сургалтууд бас байдаг болсон юм л шээ. Одоо жишээ нь public speaking ч юм уу. Тэр ямар програм байдаг гэлээ. Нэрийг нь яг одоо мартчих. Гэхдээ үнгүү. Ингээ хүмүүс хоорондоо уулзаад тэгээд одоо гэдэг нь 7 хоног болох нэг хүн presentation тавьдаг ч юм уу. Аа. Тийм. Харин тээ. Ер нь гараал тэгэл зүгээр англиний практик ба шээ. Ярэл. Ярэл ах хэрэгтэй. Ярэл. За сүлд ер нь надад англи хэл заах нэг тийм юу болчих подкаст яах вэ? За тэгэл өөр бас та бүгдийн яг энэ сэдвтэй холбоо. Яг сэдвтэй холбоо гэж хэлж байна. Ер нь яг Америк ирээд тэгээ энэ хугацаанд юу юу өөрчлөгдөв те? Юу юуг бас олж мэдэж аав. Тэрийг бас гоё сонирхолчул те. За ерөнхийдөө би түрүүн бүр хамгийн ихэнд ярьжсэн шүү дээ. Сэтгэл зүй дээр бол монгол хүмүүс айгүйхан анхаарах хэрэгтэй юм байна. Сэтгэл зүй гэдэг бол яг ингээл оо эрэгтэй хүн биш битгий үйл гэдэг ч юм уу ингээл тэгдэж тийм юм байдаг. Зөвхөн монгол ч ихлэхгүй ер нь ал энэ генерал. Гэхдээ миний бодлоор сэтгэл зүйг монгол хүмүүс маш сайн анхаарах эхлэх хэрэгтэй юм шиг санагдаж байгаа. Ялангуяа жоохон хүүхдүүд, тийм эрэгтэй хүмүүс тэгэл оо чи сэтгэл зүй чи юу вэ гэж тэгдэг генерашн өнгөрцөн байхгүй юу? Яа тэгэхээр одоо ингээд бид нэр илүү ээж автаа нээлттэй ярьж сурах хэрэгтэй. Тэгэл
бидний яагаад зарим хүмүүс ингээд бидний үеийх ялангуяа ингээд яагаад ингээд нээлттэй байж чаддгүй юм те ичимхий буураа юм чи буураа биш ичимхий юм гэдэг ч юм уу те тэр чин бүгд хүүхэд байх насандаа л оо гэр бүлийнх нь ээж аав нь арай буруугаар харцсан ч юм уу гүр амар зодоо дарамтлаад байдг юм аа гэхэд оо тэр хүүхдийг өөрийгөө багасаа зөв илэрхийлж чадах тэр боломжийг нь олгоогүй ч юм уу тэрнээсээ болж ингээд бас айгүй жоохон тийм бүрэн гчимхий тийм хүмүүс байгаа аахгүй би яагаад энийг хэлж байна гэхээр би өөрөө яг тийм байсан учраас хэлж байгаа. Тийм. Аа тэгэхэд ингээ багаас нь хүүхдээ ингээд чи надад итгэж болно надтай сайн ярилцаж болно ч гэдэг юм уу тэгэж өсгөх хэрэгтэй юм шиг надад санагдаж байгаа. Мэдээж тэгэж өсгөх хүмүүс өндөл байгаа хэлтаа гэхдээ тийм хүүхдийг багаас нь тэгэж гоё өсгөх хэрэгтэй. Аа тийм тэрэн дээр бол сэтгэл зүйн тал дээр бол би тэрийг андарсан. Нөгөө талаас бид нэр ингээл оо хятад хүмүүс гэл ингээл одоо айгүй нэг доор юм шиг ингэж үздэг шүү дээ. Тэгэхээр Америкт ирээд 7 жил ингэ болоод амьдрахад ерөнхийдөө бол монголч хүн бай, хятад ч хүн бай, аль ч орнд сайн ч хүн байгаа, муу ч хүн байгаа. Заавал хятад гэхээрээ муу байх албагүй, монгол гэхээрээ сайн хүн байх албагүй тийм ээ. Тэр дундаас чи өөрөө тэр хүнтэй яаж харьцаж хүний сайныг олж нөхөрлөн гэдэг чинь чиний өөрийн чинь л ингэ юу болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нэг талаасаа бас гарал үүслээр нь хүний битгий ялгаасаа л гэдэг тийм бодолтой болсон. А гуравтхан их юм бол эдийн засаг монгол хүмүүсийн сэтгэхүйд ингээд сейвинг гэдэг айгүй тийм муу юм шиг надад санагдсан. Ягаад гэхээр би хизээж одоо багасаа манай ээж надад яриад аа мөнгө хадгалах хэрэгтэй хэрвээ чи сард ингэх юм бол гэж тийм education авч үзээгүй 10 жилээс сургуулаас ч юм уу их сургууль ч юм уу тийм ээ ээж аваасаа ч юм уу тийм education аваагүй тэгэхэд зөвхөн Америктгүй ерөнхийдөө бол айгүй тийм олон хүмүүс savings дээр маш их анхаарлаа хандуулдаг savings буюу investment тийм тэгэхээр миний бодлоор ингээд хүмүүс монгол хүмүүс бас айгүй тийм мөнгийг хадгалж хэрэглэж сураасаа гэдэг талаас одоо тийм бодолтой болсон. Savings маш үнэтэй. Одоо чи хэрвээ банкнда тодорхой хэмжээний 20%-ийн одоо юу гэдэг орлогыг хадгалаагүй бол битгий гүчи бэлдэв, битгий одоо юу гэдэг үнэтэй цөнгөх байрв, тийм ээ. Гэдэг талаас тийм сэтгэхүү эдийн засгийн education айгуу хэрэгтэй байна гэдгийг бол жоохон ойлгож ирсэн. Тэгээ яг үндэс суралцах юм их өштэй амигчдаас. Гэтэ одоо тэгээ залуучууд бүгдөө англи хэлтэй болоод айгүйх ямыг өөрсдөө YouTube-аас ч юм ингээд сураад мэдээд тийм ээ тэгээ зарим хүмүүс нь айгүй юмээс сураад тэрийгэ монгол руу орчуулад YouTube дээр ярьдаг ч юм ингээд айгүй тийм бас information айгүй сайн хангалттай болж байгаа юм шиг байлаа тийм. Одоо бид гуравч гэсэндээ information авалцал сууж юм тийм. Тийм. Тэгээ миний хувьд би бол бас Америкт ирснээсээ хэм сурцлаа. За, юу сурсан? Юу сурсан? Аливаа нэг юм мөнгө цаа сунгаж яваа. За, тэр нэг. За, би ч юм нэг Америкт ирэхээс өмнө яг яг янз бүрийн ойр зүйн ажил хийж үзчихсэн ч гэсэн яг нөгөө нэг юм биеийн хүчний ажил ерөөсөө хийж үзэж байгаа юм билээ. Биеийн хүчний чигээс илүү одоо яг нэг юм цагийн ажилнууд эдэж штэ тий одоо би Америкт ирээд яг нөгөө нэг 6 сар 5000 байсан гэсэн тэгээд тэгж байгаад тэнчэнэ яг нөгөө нэг хүмүүсээ нөгөө оюутан болохоор кампус дээр л ажиллаж болно гэхдээ тэр нь бол амьдралд юуч болохгүй тэгээд ямар ч хэсэн ийшээ нөгөө нэг монголчууд их байдаг газар энэ ч одоо яг нөгөө нэг оюутны статустай ч гэсэн би ингээд одоо under table ажил хийх боломжтой гэдэг шүү дээ. Тэгээд тэрийн бодолцоо наашаа нүүж ирээд яарсан хамгийн анх нэг суши ресторанд ажилд орсон. Тэгээд яг тэнцээ ажиллаж байхдаа яг одоо ингээд юм хамаа цэвэрлэгч байт юм уу те. Одоо галконд янз бүрийн юм хийх. Тэгэл одоо яг бүх юмаа хийж байгаа шүү дээ. Хог мог гаргаж асгах, тодорхойн цэвэрлэх нэг юм. Тэгэл өдөржингөө ингээд зогсч мохсаад ингээд хөл өвддөг, нуруу өвддөг юм уу. Тэгэл яг тэгэд ирэнгуут яг ингээд яг тиймэрхүү ажил хийгээд ирэнгуут хүнд бас яг нэг тийм одоо сэрэл мэдрэлчих юм аа нэг тийм төрдийн байлаа. Ер нь бол яг надад төрсөн нь болохоор юу байсан бэ гэхээр за ямар ч байсан би бол яг одоо ийм ажил хийж бол амьдарч угаасан болохгүй. Тэгэхээр ямар ч байсан би нэгт одоо хамгийн түрүүнд сурах хэрэгтэй. Бид яг ирэнгуутлаа яг нөгөө нэг хэл мэлээж нэг сайн сурахгүй тэгээд нэг ажиллаад тэгээд нэг хэсэг нэг тийм үе ядэж шүү дээ монголчууд яг нэг энэ жоохон доллар мөнгөөр цалид раавал юм уу яг их мөнгө болж байгаа юм шиг. Тэгэл яг нэг өдөр ингэ зам ядрал хийж байхдаа ер нь одоо би нэг хэдэн төгрөгтэй болсон ч гэсэн би одоо нөгөө ирсэн зорилго маань одоо магистраараа сураад сургууль солиод төсөөд би
карьер дээрсвэл болохоос би одоо нэг 700 нэг 100 мянган доллар хураалаа гэдэг энэ бол яг үнэндээ өнөдөр юу ч биш шүү дээ. Тэгээд тэгж одоо би яг ийм ажил хийхгүй тулд одоо яг гол одоо юундаа анхаарал хандуулах хэрэгтэй гэж хандуулаад тэгээд сургууль соёлоо амжилтсан төсөл яасан. Тэгээд яг хамгийн яг нэг одоо Америкт ирээд яг нэг амар ойлгосон юм бол яг би амар амжилттай байх хэвээр. Ер нь л яг зүгээр яг бүдүүн баг гэх мэт би амар мундагс байх хэвээр. А тэгжиж л би одоо одоо хүмүүсээс одоо өмнө байх хэвээр гэсэн тийм имиг л амар яг тэр үед амар ойлгосон. Тийм ажил хийж байгаа амар ойлгосон. Би тэр үед яг миний Америкт байхдаа одоо хамгийн одоо олж авсан том юм гэх юм уу. Тэгээ янз бүрийн тийм мэдрэг тий одоо тийм мэрэгжил авсан гэхээс илүүтэйгээр яг тэр одоо амьдралтаа тийм тийм юм ойлгосон. Тийм би бас яг аймаггүй тийм бас яг ажил хийж сурсан. Тийм тэгээ хүмүүс серв хийж сурсан. Тийм одоо юу гэдэг зөвч ажил хийдэг ч юм уу хүнтэй харьцаж сурж байгаа шүү дээ тий. Тийм тэр бас өөрө айгүй том хичээл. Тэгээд би чамтай аа яг 100% санал нийлж байгаа ажил хийж сурсан. Тэгээд хөтөлмөрийн амт гэж ярьдсан шүү дээ тий. Яг үнэ. Амигчуд бидрийг ажил сургаж байна. За барч ямаа хэвд. Миний хувьд ч гэсэн адилхан адилхан тий. Яг би нөгөө нэг манай өвөө аав энтер маань аав маань болохоор нэг барилгын инженер эсвэл өвөө маань болохоор ингээд амар баг хочин мэрэгжил бүхэн сайхан гэдэг очтой байсан хэвхэ. Тэгээ бүх зүйлийг хийж чаддаг. Тэгээл ингээд баг миний баг та нарын мэдих баг ихэнх мэрэгжлийн ингээд баг шийж үүдсэн гэсэрнээ токерч хийж үүдсэн гэдэг ч юм мужаа хийж ирсэн гэсэрнээ дараа хийж ирсэн гэдэг ч юм бүгдийг ингээд хийж чаддаг. Тэгээ би бас тэрийг хараад ингээд сурцсан. Тэгээ яг Америкт чигэлтгүй яг Монголд байхдаа ч гэсэн яг би өөрөө бол нэг их сургууль багш хийжсэн багхгүй яг багш яг бэлтгэдэй яг багш болгочихсон. Тэгээд энд хуржээд юу гэж мэдээж багш болох нь тий. Тэгээд шууд бас ажил хийсэн тий яг адилхан бүднийх нь адилхан. Тэгээд яг тэрнгүүрээ ингээд бас яг ингээд хийхээр юу над таалагддаг вэ? Яг нэг тийм одоо юм оюуны ажил хийхээс нүү биеийн психологийн бид нар ажил хийж байгаа шүү дээ тий. Үнтэй мэдээж харилцаж байгаа. Тэр ажиллаас бас яг үу тийм ажлын ам чимтгийг мэдрэх айгүй гоё байдаг байхгүй биеийн ажлыг юм өргөдөг ч юм уу эсвэл юм ингээд үсэд тэр нь яг нүдэн дээр ингээд харагддаг. А миний яг нэг мэрэгжлийн ажилч юм болохоор хүнтэй ингээд 1 сар 2 сар 1 жилийн хугацаанд хийгээд сая сүлд миний 3 жилийн өмнө бараг 3 сар хугацаанд зөвлөгөө өгсөн тэр өгсөн хүмүүс маань ингээд 3 жилийн дараа ингээд таны өгсөн ингээд зөвлөгөөний дагуу би ингээд одоо юу ч хамтаа ингээд ярилцаад одоо яг ингээд сайн шийдвэрт гарлаа гэдэг ингээд надад баярлсан талхарсан надад хэлж байгаа хэрэг. 3 жилийн дараа би тэрнийхээ одоо хийсэн ажлынхаа үл одоо нөгөө үр шимийг ингэж хүртэж байгаа байхгүй. Тэгээд гэтэл нөгөө нэг психологийн ажил бол яг тухайн үед нь ажиллаа хийчин тэнгүүтээ үр шимээ тэрнээсээ цалингаа авдаг юм ийм байдаг. Тэгэхээр оюуны хөдөлмөрөөс одоо психологийн ажил бол тэр талаараа надад зүгээр таалагддаг гэдэг хэлсэн. Тэгээд оюуны хөдөлмөр бол мэдээж хүнээс айгүй их тууштай хөдөлмөрч тийм айгүй их юм сурч мэдэх тийм зүйл шаарддаг тийм ийм ялгаатай байдаг. Гэтэл аль аль нь надад бол таалагддаг. Одоо нэг Америкийн одоо энэ биллийн энэ систем бас хүмүүсийн ингээ хүссэн үсээгөө санхүүгээ ингээ төлөвлөлт нь ингээ хүчээр амар сургачдсан юм шиг бас тийм шүүд чийхгүй бол яа тийм яг одоо ингээ тедэн ингээ биелэрж байгаа систем нь угаасаа амар ойлгомжтой болохоор үсээ тэр одоо загварын л угаасаа дарахгүй болохгүй шүү дээ. Одоо Монголд бас тэр ингээ нэг юм арай нэг жоохон нэг лүүс гэдэг шүү дээ. Одоо нэг одоо юу ч хөө одоо одоо цаг хугацааны хэтэрлээ гэж баахан мөнгө зөвөрөнг ингээ нэмээд байхгүй тийм байдаг шүү дээ. Энд ч одоо юу төлөх хугацаанаас хэтрээл ирэнгүүт одоо баахан мөнгө зөвөрөнг хэтэрдэг юм аа тийм бол байдаг. Alright. Тэгээд өнөөдөр подкастаа ямар ч хэдүүлээ энэ хүрээд өндөрлөе тийм. Тэгээд бас нэр энэ удаад бас манай подкаст ивент гэж байгаа бас манайх спонсортой байгаа. Тэгээд Nara Construction гэдэг бид хүн бас спонсор бас энэ дугаар дурдах болохгүй. Тэгээд Nara Construction гэдэг барилгын яг энэ Америкт бас үйл ажиллагаа явуулдаг юм. Барилгын construction компанийн захирал бас манай подкастыг дэмждэг. Оо вау. Америкийн construction company гэмээр Америкийн биш үү? Монгол тийм Америкийн барилгын дотоод засаг юм л бүх үйлчлэгийг ингээд хийж гүйцэтгэдэг юм компани аа construction. Нара construction-ийн хамт олондоо баярлалаа. Баярлалаа. Тэгээд ямар ч гэсэн бид гур өнөөдөр
яг нэг амар сэдвэрт баригдаж явахаас илүүтэй гоё өөрөөснийхөө бодол санаа гоё дотоо бодож явдаг юмнуудыг гоё сайхан бодлоо. Хэсэгэн зурчихсан бас уудлаа гэж бодож байна. Тэгээд дараа нь бас карантин дээр тавигдаад ингээд яасны дараа бас дараа нь уудсаж өөр гоё сонирхолтой сэдвэр ч юм уу нэг подкаст хийх боломж олгох ч юм билүү те. Тийм тэгэлгүй яах вэ? Тэгэхээр подкаста ингээд дуусгахын өмнө бас билээдээ баярлалаа дахиад өөртөө бас подкаст хийхэд хийхийг одоо зөвшөөрсөнд тэ. Of course ингээд амар гоё хөдөлмөрч ийм шижгэнсэн сайхан залуучуудтай танилцаад ингээд гоё яриад цуссандаа баяртай. Тэгээ мэдээж карантин дуусгаар югдэн уулзаад тийм ээ. Би бас бол номны нээлт хий гэж аягүйх бодож байгаа. Тэгээд номны нээлт хийх юм бол мэдээж барина. Тийм. Тэгээ холбоотой байгаарэ. За. За маш их та маш их байлаа. Каст амдэрлээ. Юу гэж амдэрлээ? Одоо бүр хоёр цагийн хэлсэн чинь хийгээг болчих марцсан шүү дээ. За тэгээд андер лог боцгоо гэж хэлээд дууссаа гэж хэлээд байна. Аа. Тэгээд нэг хоёр буруу гэдэг тийм үү, тийм. Аа. За нэг хоёрын буруу. За нэг хоёр коро хамста underdog бастай дараагийн хоёр цагийн дараа сайн. Хоёр цаг гэсэн.